Та намайг ирэхгүй бодвол санаж битгий сэтгэлээ зовоогоор. Монгол телевизийн бүтээл. Хас банк амьдралд ашид хамтдаа. Ухаалаг амьдралын хэв маяг Санто Смарт апартмент. Шар доктор хамтран төлөвлөж байна. Энэ бол шаркууд. Тэд өөрсдийн хүч хөдөлмөрөөр оргилд хүрч чадсан бизнесийн акулууд. 2 сарын турш олон 10 гарааны бизнес эрхлэгчдийн мөрөөдлийг тэд биелүүлнэ. Эсвэл алдааг нь тодорхойлно. Хөрөнгө оруулагчид маань таалагдсан бизнесээ санхүүжүүлнэ. Үндэсний үйлдвэрийн салбартаа тэргүүлэгч өгөөж чихэр бов компани ерөнхий захирал Сумьягийн түмэн гэрэл. Уул уурхай барилгын материалын салбарт тэргүүлэгч Монголын алт маг компани ерөнхийлөгч Нямтайшрын Цэлмүү. Хөдөө аж ахуй газар тариалангийн салбарт тэргүүлэгч Гацуурт компани ерөнхий захирал Монгол улсын хөдөлмөрийн баатар Хавгийн Чимбат. Банк санхүүгийн салбартаа тэргүүлэгч Хас банкны ерөнхий захирал Ганнибалын Амар Дөвшин. Барилга техник технологийн салбарт тэргүүлэгч Монгол Базаалт компани ерөнхий захирал Тавживын Ариун бол. Эдгээр шаркууд гарааны бизнес эрхлэгчид жижиг дунд бизнест хөрөнгө оруулалт хийхэд бэлэн байна. Гэхдээ зөвхөн зөв бизнест санхүүжилт олгох болно. Зөвхөн ирээдүйтэй бизнес чадвартай хүнд тэдний хөрөнгө оруулалтыг авах болно. Shark Tank. Хас банкны ерөнхий захирал Ганнибалын Амар Дөвшин, банк санхүүгийн салбартаа тэргүүлэгч хурдтай бизнесмен, олон улсын банкны салбарт 19 жил ажилласан туршлагатай банкир. Тэр бол дэлхийд үнэлэгдсэн Монгол хүн, Монгол бизнесмен. Аливаа бизнес юм уу төсөлчин өгөөжтэй байх хэрэгтэй. Ашиг хийхгүй үлдвэл хийх ямар шаардлага? Гацуурт компани ерөнхий захирал Тавгийн Чимбат, хөдөө аж ахуй, газар тариалангийн салбартаа тэргүүлэгч. Гацуурт компани бизнесийн 26 салбарт үйл ажиллагаа явуулдаг. Эрчимдсэн мал аж ахуйн салбарын тэргүүлэгч бизнесмен бол Тавгийн Чимбат. Тэр Монголдо тарж ургуулж, Монгол хүнд эрүүл хүнс түгээхийг зорддог Монгол бизнесмен. Нийгмийн талаас ач холбогдолтой тийм төсөл байвал дэмжиж гэж бодож байна. Монголын алт маг компани ерөнхийлөгч Нямтайшрын Цэлмүү. Уул уурхай барилгын салбартаа тэргүүлэгч. 100% үндэсний хөрөнгө оруулалттай маг компани 9 салбарт үйл ажиллагаа явуулдаг. Маг компани салбартаа 1.3 их 80 гаруй төгрөгийн хөрөнгө оруулалт хийж томоохон төслүүдийг хэрэгжүүлсэн. Тэр бол бизнесийн салбарт тэргүүлж буй хүчрхэг залуу эмэгтэйчүүдийн нэг. Shark Tank нэвтрүүлгээр шүүгч нарын дэмжлэгийг авч байгаа энэ бизнесүүд магадгүй одоо 10-20 жилийн дараа дэлхийн түвшний компани болохыг бол ердөөс үгүйсэх аргагүй. Өгөөж чихэрбов компани ерөнхий захирал Сумьягийн түмэн гэрэл. Тэрээр 80 гаруй жилийн түүхтэй улсын ууган үйлдвэрийг удирдах яваа туршлагатай нэгэн. Өгөөж чихэрбов компани нийслэлийн хэрэглэгчдийн нарийн бовны 70 гаруй хувийг хангадаг. Хүнсний үйлдвэрлэлийн салбарын тэргүүлэх хөрөнгө оруулагч. Тэр өдөр бүр шинийг санаачилдаг тууштай бизнесмен. Бизнесийг эхний ээлжинд мөнгө гэж нэг хардаг шүү дээ. Бизнесийг би итгэл үнэмшил, ууггүй хөдөлмөр гэж хардаг. Монгол Базаалт компани ерөнхий захирал Тавживын Ариун бол бизнесмен, инженер, технологич, Монгол улсын шилдэг зохион бүтээгч, чулууг хөвөн болгож барилгын дулаалгад ашигласан цорын ганц компани бол Монгол Базаалт. Тэр Монголдо үйлдвэрлэж бүтээгдэхүүнээ дэлхийд гайхшруулж яваа чадварлаг бизнесмен. Хэн нэгнийг дуурайсан, хэлсвэрээр харсан, хоосон тоо хөөсөн ийм бизнес бол нэг удаа байж болно. Урт хугацаанд бол хожихгүй. Shark Tank нэвтрүүлэгтээ тавтаа морилно. Өнөөдрийн дугаарт олон сонирхолтой бизнес эрхлэгчид бизнесээ сая-саяар үнэлэгдэх хэмжээнд хөгжүүлэхээр энд ирсэн байна. Тэд өөрийн бизнесийг хурдсах гэж шаардлагатай хөрөнгө оруулалтыг яг энд, яг одоо авч чадах хэсгээ шийдэх гэж байна. Өнөөдрийн дугаарт ямар бизнесүүд оролцох болоо? Монгол хүүхдүүдийн оюун ухааныг тэлэх зорилготой Ганбаатар.
Монгол гэрийн бүрээсийг шинчилж өөрийн гэсэн хэрэглэгчтэй болсон Булган хангай. Өөрийн урлагийн бүтээлүүдэд зах зээлд сонирхолтой байдлаар нийлүүлэхээр шийдсэн хулан бүсгүй. Багаар ажиллах чадварыг сорхоор ирсэн бүсгүйчүүд. Вебсайтыг хаанч байхгүй үнээр бүтээж өгөхийг санал болгосон үлзий орших. Эдгээр сонирхолтой бизнесүүд өнөөдөр Шаркуудын өмнө гарах нэ. Та бүхэн юу болох талаар тун удахгүй хүлээн авч үзээрэй. Shark Tank нэвтрүүлгийн эхний дугаарт хурдан морины удам хөтлөх уяач аппликейшн хөрөнгө оруулалт авч чадсан. Тэгвэл ямар учраас яагаад хөрөнгө оруулалт хийсэн тухай Shark-уудын сэтгэгдлийг сонсцгоё. Анх бид нар хүлээгээ сууж байхад хаалганы цаанаас аюу сонио чимээ гараад ирэхээр энэ одоо яг юу болж ирэх гэж байгаа юм бол доо гайхсан л даа. Тэгээд морь хөтлөөд ороод ирэхээр бүр сонирхол төрөөд ер нь яг ямар бизнес ямар төрлийн үйлчлэгээ санал болгох юм болоо гэд их сонирхож суусан. Би уяач апыг яагаад сонирхсан бэ гэхээр за яг үнэн хэлэхэд бол би морь мэдэхгүй. Ялангуяа хурдан морийг бол ямар ч ойлт байхгүй. Надад зүгээр юунд таалагдсан бэ гэхээр тэр апын хэрэглээ зөвхөн одоо уяачдын хэрэглээ биш, зүгээр цаашлаад арай өргөн хэрэглээтэй байж болох юм байна гэж би дотроо ер нь дүгнээ. Тэгээд чимба захиралтай хамтарч орох шийдвэр гаргасан. Өнгөрсөн хугацаанд орж ирсэн хүмүүс бол үнэлгээгээ хийх өндөр тавьж орж ирж байсан. Яг одоо бодит үнэлгээнд тохирсон үнэлгээ хэлж өөрийгөө одоо зөв дүгнэж бизнесээ бас зөв харж жинхэнэ одоо би одоо хөрөнгө оруулалтаа хайж яваа ийм хүн юм байна. Одоо энийг бол одоо ашиг орлого хөрөнгө оруулалт гэхээс илүү дэмжиж бас хөлдөн хөрөх дээр юм байна гэж үзсүүдээс сонгож авч хөрөнгө оруулсан юм аа. Зөвхөн морь биш малын бүртгэл хийж болох юм байна. Худалдаа 8 арилжаа хийдэг бас нэг платформ гэж хийж болох юм уу гэж бодсон юм л да. Өөрөөр хэлбэл төлбөр тооцоогоо чийдэг тэндээ одоо маллаа ч юм уу морио хоорондоо худалдааж болдог ч юм уу тийм байдлаар ашиглавал аюу сонирхолтой юм болоо гэж бодсон. Shark Tank-ийн ерөнхий ивент итгэгч амьдралд ашид хамтдаа Хас банк, ухаалаг амьдралын хэв маяг, Санто Смарт апартмент, хамтрагч, үндэсний үйлдвэрлэгч Шар доктор нартаа баярлалаа. Би програм зохиогч инженер мэргэжилтэй. IT-ийн салбарт 20 гаруй жилийн туршлагатай. Хэрвээ би Shark-удаас хөрөнгө оруулалт авах юм бол одоо манай энэ бизнес маань Азийн зах зээлд гарах одоо хугацаа маань маш одоо хурдан наашлах юм болцоотой. Тэр Shark-удтай уулзснаар бизнесээ хурцсаж чадах болов уу? Сайн мэцхан Shark-удаа. Намайг үлзий орших гэдэг. Би та бүхэнд үүлэн шийдэл компанийнхаа 46%-ийг 2.3 тэрбум төгрөгөөр санал болгохоор ирлээ. Би та бүхэнд Азийн зах зээл, цаашлбал дэлхийн зах зээлд 100 сая хэрэглэгчтэй болох боломжтой бизнесийг танилцуулах гэж байна. Монголчууд бид 2 өршөө давж дэлхийн зах зээлд гарах боломжтой сорын ганц бизнес бол IT-ийн бизнес гэж би үздэг. Миний бизнес бол ердөөл веб хуудас юм. Би Монгол LLC-ийн ХХК-ийн доменуудыг эзэмшдэг бөгөөд эдгээр доменуудыг ашиглаад би маш олон мянган компани аж ахуй нэгжүүдийг хямд үнээр веб хуудасаар хангах бүрэн боломжийг бий болгоод байна. Та ердөө шинэ компани байгуулад 5 минутын дотор 88 мянган төгрөгөөр веб хуудастай болох ийм бодит боломжтой боллоо. Монголын зах зээл нийт 125 мянган аж ахуй нэгжтэй. Үүний 85% жижиг дунд аж ахуй нэгж. Энэ бол миний зорилттой зах зээл. Энэ зах зээлийн 5-аас 10%-ийг хангахад би жилдээ 1 тэрбумын борлуулалттай болно. Инхийн тулд надад дор хаяж 500 веб загвар шаардлагатай. Би хөрөнгө оруулалтаар энэ 500 веб загварыг бүтээх болно. Хэрвээ би 500 веб загвартай болох юм бол Монголын зах зээлээр зогсохгүй дэлхийд гарах ийм бодит боломжтой болох юм байна. Яагаад ингэж хэлж байгаа вэ гэхээр Израиль залуучуудын бүтээсэн яг ижил төрлийн Wix.com гээд дэлхийн брэнд бүтээгдэхүүн байна. Энэ бүтээгдэхүүн бол 500 веб загвартай 80 сая хэрэглэгчтэй бүтээгдэхүүн байна. Израиль залуучууд
500 загвар хийгээд дэлхийд маллайлж чадж байхад яагаад Монгол залуучууд 1000 загвар хийгээд дэлхийд өрсөлдөж чадахгүй гэж. Хэрвээ би хөрөнгө оруулалт авах юм бол 1 сарын дотор 500 загвартай болж чадна. Гэхдээ бид дэлхийн зах зээлд хамгийн түрүүнд Азийн зах зээлийг олж байгаа. Тэр дундаа Тайланд улсын зах зээлийг олж байгаа. Яагаад Тайланд улсын зах зээл гэхээр Монгол залуучууд Тайланд улсад веб хуудас хийгээд баггүй одоо хугацааг өнгөрүүлж байгаа. Тэнд бол туршлага байгаа, хамтын ажиллагаа байгаа, гарц байгаа. Цаашлбал Азийн бусад улсын зах зээлд гарахыг зорж байгаа. Ер нь монголчууд IT-гаар дэлхийд гарах хамгийн боломжтой бүтээгдэхүүн бол веб хуудас гэдэг нь бол өнгөрсөн хугацаанд хангалттай батлагдсан. Яаж батлагдсан гэхээр яг өнөөдөр маш олон монгол залуучууд Монголдо веб хуудас хийгээд дэлхийд борлуулж байгаа. Тэдгээр залуучууд дэлхийн зах зээл дээрээс халбагдаж байгаа бол манай бүтээгдэхүүн шанагаар хутгах ийм боломжийг бий болгоод байна. Интернет хэмээхийн зах хязгааргүй уудам далаагаас надтай хамт олон сая доллар шүүрдэх хөрөнгө оруулагчийг би хайж байна. Хамтарч ажиллахыг урьж байна. Тавтаа морилно. Баярлалаа. Одоо ийм вебсайт хийдэг зөндөл компани байгаа шүү дээ одоо Монголд. Тэр компаниудаас та өөрөө яг юугаараа өөр болоод өнөөдөр 46% 2.3 тэрбумд үнэлээд цоо шинэ компани. Ийм үнэлгээнд хүрсэн байгаа юм бэ? Домен нэр гэдэг бол маш өөр чухал. Тэгэхээр надад байгаа LLC имийн домен, HKK-ийн гэдэг домен бол Монголдо цоор ганц. Өөр одоо ямар ч компани манайхтай өрсөлдөх боломжгүй. Тийм учраас бид нар ер нь өдий хүртэл оруулсан хөрөнгө оруулалт бусад бүтээсэн одоо бүтээлээ үнэлээд цаашлбал хэрэгтэй одоо хөрөнгө оруулалтаа нэмээд тэгээд ийм хувийг бол гаргаж ирсэн байгаа. Нэг веб чинь ямар өртгөр бүтнэ гэсэн бэ чээ 88 мянган төгрөг гэсэн үү? Тийм. Одоо Монголд 88 мянган төгрөгөөр веб хийдэг компани байна уу? Байхгүй. Тэгээд 88 мянган төгрөг яагаад ийм хямдхан байгаа вэ гэхээр ер нь бол одоо ингээд дэлхийн зах зээл дээрээс $15 веб загвар худалдаж аваад тэгээд веб хуудастай болох боломж өнөөдөр Монголын бүх компанид байгаа. Гэхдээ $15-ыг веб хуудас гэдэг эцсийн бүтээгдэхүүн болгоход нэг зүйл шаардлагатай. Тэрний юу гэхээр нөгөө тэрийг зөвхөн инженер хүн чадна. Тэгэхээр өөрөлдвөл IT-ийн инженер гэдэг хүн Монголд дор хаяж одоо сая хэдэн зуун мянган төгрөгийн цалинтай. Тэр хүний хөдөлгөөний үнэлгээ дээр нь нэмэгдэхээр веб хуудас хамгийн багадаа саяар бүтээд байгаа. Тэгэхээр яагаад өнөөдрийг хүртэл энэ олон мянган компани бүгдээрээ вебтэй болж чадаагүй гэдэг шалтгаан нь ерөөсөө л хамгийн гол шалтгаануудын нэг нь бол үн байж байгаа. Бид нар бол яаж байгаа вэ гэхээр тэр нөгөө инженерийн одоо гаргаад байгаа тэр зардлыг байхгүй болгож байгаа. Өөрөлдвөл веб загварыг бид нар Монголын зах зээл дээрээс дэлхийн зах зээл дээрээс хямд үнээр худалдаж аваад тэгтээ цаашдаа нөгөө лицензтэй зарах эрхтэйгээр худалдаж аваад тэгээд маш олон мянган компаниудад өгнө. Бид нар жижиг дунд байгууллагуудад үзүүлж байгаа учраас нэлээд олон жижиг дунд байгууллагууд ижил загварын веб хуудастай байна гэсэн үг. чи өнөөдөр 125 мянган Монгол 125 мянган компани байгаа гэсэн тийм үү? Тэрэн дээр чи бизнес төлөвлөгөө хийсэн юм байна тийм үү? Өнөөдөр үйл ажиллагаа идэвхтэй явуулж байгаа 3 мянган компани байгаа шүү дээ. Тийм үү? Веб хуудас бол хамгийн түрүүнд нөгөө компани байгуулад бизнесийн хамгийн түрүүнд соёл бол нэр хуудас. Нэр хуудас дээр тухайн бизнес эрхлэгч веб хуудастай байх хэрэгтэй, албан мэйл хийгтэй байх хэрэгтэй. Өнөөдөр Монголд веб хуудастай хэдэн компани байна? Энэ 125 мянган, чиний төлөвлөгөөс 125 мянгаас хэдэн веб хуудастай болсон? За доор хаяж нэг 8-9 мянган компани бол байгаа. За. Миний асуулт бас. За. Сайн байна уу зөв. Намаа амар төвшин гэдэг. Үнэлгээнд дээр чинь одоо би эргэлзээд байна л да. Одоо компани 45% нь 2.3 тэрбумаар одоо санал болгож байгаа нэг нийт компани 5.2 тэрбумаар үнэлсэн юм байна шүү дээ. Өөрөөр хэлбэл бараг $2 сая гаруй үнэлгээтэй компани гэтэл үйл ажиллагаа явуулаагүй, нэг ч харилцагч байхгүй, тий? Нэг ч түнш байхгүй. Ер нь бизнес та нарын санал болгож байгаа юу ч би нэг сайн ойлгохгүй байна л да. Тэгэхээр яг юу санал болгоод байна? Веб дизайн юм уу, бэлэн вебсайт юм уу, яг эсвэл одоо компаниудад вебсайтыг хийж өгөх үйлчлэгээ юм уу, танаа орлогч нэг удаа юм уу, жил болгон давтамжтай орж явах юм уу, тэрийг нэг тайлбарж өгч. Манай лангуун дээр
маш олон веб загварууд байж байна. Бид түрүү 500 загвар ярьсан шүү дээ. Манайд одоо дор хаяж ингээд эхлэхэд 100 загвартай эхэлнэ. 100 загвар ингээд лангуун дээр байж байна. Цаашилбал бидний хүрэх эцсийн destination бол юу гэхээр бид нар Монголдо бизнесийн сүлжээ болох юм байна. Өөрөөр хэлбэл Монголд хамгийн сайн вакуум цонх хийдэг компани хаа байна гэхэд манай сүлжээнээс олж өгнө. Өөрөөр хэлбэл бизнесийн амин судас болох тийм сүлжээ болох юм байна. За жижиг дунд үйлдвэрлэгээд ингээд том тоо дээр яриа л да. Ингээд нийтлэг жишээлбэл цэвэр усны үйлдвэр нэг хямны цэгтэй тэр ингээд за би бол өөрөө чинь тайлбараар бол хүн ингээл 90% хуудсан дээр л бичих гээд ах шиг байна. Тэр 88 мянган төгрөг нээгээ тэр веб хуудас нээсэн жижиг одоо 2 хүнтэй жижиг компанид тэр веб хуудас чи юу өгөх юм? Ямар өгөөж бизнест нь ямар өгөөж өгөх юм? Бизнесийнхаа онлайн захиалгыг онлайн борлуулалтыг шууд хийх. Тэр онлайн хийнэ гэдэг нь чи яаж мэдчихэв? Онлайн худалдаа хийнэ гэдэг. Одоо жишээлбэл хямд цах юм уу цэвэр ус чинь энэ хэдэн дэлгүүрийн сүлжээгээр л одоо амьдрын үхээс ш онлайнаар амьдрахгүй ш. Тэгэхээр чин энэ жижиг дунд үйлдвэрийн чи хэдэн хувь нь энэ манай супермаркетын сүлжээгээр амьдрч байна. Хэдэн хувьд нь одоо ямар зар сурталчилгаа хэрэгтэй вэ гэдг нь. Тэгэхээр би тэр жижиг дунд үйлдвэр эрхэлж байгаа хүмүүсгээ чиний зах зээл дээр тэр жижиг дунд үйлдвэрлэгч 88 мянган төгрөгийн хөдлөө ямар өгөөж юм тэр компани ямар дэвшил гарах юм тэр компани. Нэгдүгээр мэдээж бүх одоо жижиг дунд аж ахуйн нэгжүүдэд веб хуудас одоо шаардлагагүй тийм ээ. Мэдээж яг таны хэлдгээр ингээд сүлжээ худалдаа тийм ээ сүлжээ дэлгүүрүүдээр ашиглаад борлуулалтаа хийждэг ийм онцлогтой жижиг дунд аж ахуйн нэгжүүд байгаа. Би ер нь бол зах зээлийн 5-10%-ийг л одоо эзлэхийг зорж байгаа. 5-10% бол ойлж байна л да. Ойлж байгаа уучлаарай. Надад өөр юм ирэх. Бизнес гэдэг чинь хүнд үйлчлэхийг л хэлээд байгаа шүү дээ. Хүний хэрэгтэй юм ийм. Тэгэхээр хэрэглэгч чи юу хочих гээд би харахгүй. Чи ингээд шанагдана л гэдэг. За чи бол шанагдаад хочих юм байна. Тэр 100 мянган хэрэглэгч юу хочих юм? Нэгдүгээр зардлаа хэмжиж байгаа. Хоёрдугаар онлайн худалдаа хийх болцоотой. Гуравдугаар бараа бүтээгдэхүүнээ одоо манай сүлжээгээр дамжуулаад сурталчлах юм боломж бол бүрдэх. Тэгэхээр өөрөлдвөл яг энэ бидний одоо хийж байгаа ажлын хүрээнд хэрэглэгч таныг хурдан олдог болно гэсэн үг. Уучлаарай би нөгөө энэ IT-ийн их амар сайн ойлгодгоо Facebook, Twitter-ээс шаашаа хэрэглээ байхгүй юм хүн л дээ. Тэгэхээр одоо 400 саяар 500 вебсайт хийнэ гэхээр тэр чи одоо яах юм? Худалдаж авах гэдэг юм уу? Хүнээр хийх гэдэг юм уу? Хүнд мөнгө өгөх гэж цалин авах гэдэг юм уу? Эсвэл боловсон хүч авах гэдэг юм уу? Тэрийг би сайн ялахгүй юм л да. Тэрийг нэг тайлбар л да. Яг мөнгөө юунд зарах гэдэг юм? Эхний одоо 400 саяар 477 сая төгрөгөөр бид нар 500 веб загвартай болно. Цаашлбал бид нар энэ дээр нөгөө түрүүний ярьсан веб аппликейшнуудыг хөгжүүлэх шаардлагатай. Байгууллагын CRM аппликейшн, HRM аппликейшн тэднийг хөгжүүлэхэд бас дараагийн 600 сая төгрөг хэрэглэгдэнэ. Ер нь үлдсэн 1 тэрбум төгрөг бол ер нь гадны зах зээл дээр гаргахад зарцуулагдах юм байна. Тэнд бид нар одоо тэнд шаардлагатай хөрөнгө оруулалт, тоног төхөөрөмж авах, домейн нэр авах, тийм ээ, сурталчилгаа явуулах, сошиалар сурталчилгаа явуулах хэмжлэнгээр зарцуулагдах юм байна. За ойлголоо. Одоо хаанаас тэр хүн чинь байгаа юм? Хаана байгаа мó өөрт чинь? Өнөөдөр Монгол залуучууд өдий хүртэл зохиосон веб загварууд хангалттай их байгаа. Хэрвээ би хөрөнгө оруулалт авах юм бол маргааш нь зар тараагаад Монголын зах зээл дээрээс гадагшаа зарах лицензтэйгээр хүмүүсийн загваруудыг худалдаж авна. Худалдаж авахдаа тэд нар манай системд яг тааруулаад манай одоо темплейт хэл тааруулаад бүх юмаа бэлдээд өгөөд мөнгө авах юм. Өөрөлдвөл маш олон загварууд би 500 загварыг Монголын зах зээл дээр хангалттай цуглуулчих тийм бүрэн боломжтой. Өөрт чи яг тэрийг хийх баг байхгүй юм уу? Зүгээр л худалдаж авах гэдэг юм уу? Маш хугацаа очихын тулд худалдаж авах чинь. Хэрвээ баг гаргах юм бол энд маш олон үнэтэй нөө түрүүний хэлдэг 2.5 тэрбум байгаа тэр жигт нь зөвхөн веб загвартаа зарцуулчих واخгүй. Хэрвээ бид өөрснөө хийнэ бол. Худалдаж авах юм бол хугацаа бага зарцуулна, мөнгөө хэмнэ. Гэхдээ ямар ялгаатай юу шинэ байгаа. Хин ч гэсэн худалдаа л авчих юм шүү тэр чинь. Мөнгө л болт юм бол. 477 сая төгрөгөөр 500 веб загвар худалдаж авах санааг нь Шаркууд тиймч таатай хүлээж авсангүй. 2.3 тэрбумын хөрөнгө оруулалт хүссэн үлзий орших бизнесээ Тайландын зах зээлд гаргах сонирхолтой. Харин одоо
шийдвэрлэх мөч шаркууд саналаа хэлнэ. Гэхдээ яг тэр бизнес одоо за нэгдүгээр тэр модель чинь яг үндэ хэлээд итгэхгүй байна. Та нар яг Азийн зах зээл дээр гарч ирээд хаа байсан дэ Таиланд Таиланд хэлтэй хүн байгаа юм уу танаа те? Таиланд вебсайт хийн. За тэрийг ярих боли. Зүгээр л хамгийн наацах юм ярил л да. Үнэлгээ. Гэхдээ юуг үндэслээд компани 5.2 тэрбумаар үнэлчээд энд орж ирээд ингээд надад 2.3 тэрбум өгөөч гэж зогсож байгаа юм би. Компани ч үйл ажиллагаа эхлэегүй. Нэг ч дизайн хийгээгүй. Нэг ч харилцагч байхгүй. Баг байхгүй. Тэг баг байхгүй. Тэгээд зүгээр бусдын юмыг ингэж хамж хөдөлж аваад цаашаа зарах юм яриад байх юм. Уучлаарай энэ бол миний хувьд бол зүгээр явахгүй бизнес. Юун тэр 2.3 тэрбум. Би л боллоо. Би тоо хэлэхээ байлээ. Азийн зах зээл дээр ямар хэрэглэгч байгаа ярьсангүй. Alibaba дээр яг чиний яриад байгаа юм загварууд ч юм байж байгаа байхгүй юу? Худалдааных нь компьютерийнх ингээд Alibaba руу ороод яг миний л ойлгож байгаагаар өөрийнхөө загварт тохирсон дизайныг аваад бөглөөл тэгээд фотонуудаа өнөөдөө байрлуулчихж байна. Жирээс 15 минутанд л өнөөдөр Alibaba-ийн үйлчлэгээ гэж үзүүлж байна. Үлзээршээ миний хувьд бол байр суурь олцсон компаниуд байж хахад та нар одоо шинээр хийгээд ингээд тэгээд дэлхийн зах зээл дээр гарна гэдэг бол бас их хол сонсогдож байна л да. Тийм учраас би энэ хөрөнгө оруулалтаас татгалзаад бол гарч байна. За би ч гэсэн татгалзаад гарч байна. Чи нэг ширхэг одоо тийм вебсайт хийгүү 500 клиент ч аваагүй гэж Таиланд руу одоо ингэж шуурна, дэлхийд гарна гэж ярьж байгаа чинь бүр маш хол байна. Чи бизнес моделээ их сайн бодоагүй ах шиг байна. Тэгээд дээрэс нь одоо бүр үнэлгээ чинь бол агаарын үнэлгээ. Яг юун дээр үндэслээд 2.3 тэрбумыг 46% зарыг гэсэн. Энэ бол ердөөсөө санхүүгийн одоо анхан шатны ойлголт өөрчлөн байхгүй мүү? Ердөөсөө юм хийсвэрл үнэлгээ. Надад бол таалагдахгүй энэ бизнес. Өөрийн чинь зорилго чинь ч гэх юм уу те буруу байна. Тэгэхээр би гарлаа татгалцлаа. Үнэлгээ чинь бол асар амбицтай байна. Тэгээ асар их мөнгө байна. 2.3 тэрбум. Энэ мөнгийг олох гэж бас зарим нь насаараас зүтгээд гүцэхгүй шүү дээ. Зориг, мөрөөдөл, хүсэл эрмэлзлийг чинь бол хүндэтгэж байна. Зөв мөрөөдөлтэй байх хэрэгтэй, зорилготой байх хэрэгтэй. Гэхдээ бодит байх хэрэгтэй. Дөрөвний хэлсэн шалтгаануудаас үдээд эндээс татгалзлаа. Би гарлаа. Яа. Уур нөрцөн үү? Би минийс дүрсээл явчлаа. Дүрсээл явчихлаа. Хүнд юу өгөхөөс ярихгүй. Яг юу хийх гэдэг. За тэр бизнес модель юусоо зүгээр тэр үнэлгээ дээр. Гэхдээ хэдэн олон жил бизнесээ явуулаад ажигтай ажиллаж байгаа компаниуд Монголд одоо тэгээ 5 тэрбумын үнэлгээнд арай гэж нэг хурж яхад юу ч байхгүй юм 5 тэрбум гэж орж ирэхээр. Гэхдээ томоор мөрөөдөж олон л та зүгээр бодит байх хэрэгтэй байхгүй. Гэхдээ энэ тийм сул мөнгө өсөж байгаа байхгүй. Сул мөнгө төсөж байгаа. Тэр чинь үнэлгээ чинь те хөрөнгө оруулагчаас мөнгө авахаас өмнөх үнэлгээ, дараах үнэлгээ гэж юм байгаа шүү дээ. Манайр хөрөнгө оруулагчаас мөнгө авчаад юмаа хийснээ дараа магадгүй 5 тэрбум хөрж магадгүй те. Яг өнөөдөр бол Монголын зах зээл дээр боловсрол нь яг ийм хэмжээнд байгаа байхгүй юу? Бизнес одоо энэ төлөвлөлтөд энэ хийх гэж байгаа хүн үнэлгээ одоо эдгээр чинь бол их амархнаас сэтгэж шин. Манай нийгэмд байгаа өсөж байгаа дундаж бизнес хийж байгаа хөрөнгө оруулалт татж байгаа хүмүүс одоо бас бид нэр 20-30 жил зүтгэсэн бизнесийн хөдөлмөрийг арай өөр өнцгөөс хараад байна. Амархан өнцгөөс хараад байгаа юм шүү. Энэ олон жил зүтгэсэн зүтгэлийг ойлгохгүй байгаа байхгүй. Канон дээр гардаг шиг нэг орой цөм хийцэн юм шиг л ийм л юм бодоод. Яг бас тэр нь энэ улс төрийн янз бүрийн дагвар хүмүүстэй холбоотой л да. 4 жилийн дотор цөм хийцэн хүмүүстэй хольж утгаа тий.
Сайн байцгаана уу Шаркуу та. Сайн байна уу? Манай Ганбаатар гэдэг 100 сая төгрөгийн хөрөнгө оруулалтын хариуд компанийнхаа нийт хувьцааны 28%-ийг санал болгож байгаа. Оюуны тоглоом бизнес эрхлээд 8 жил болж байна. Оюуны тоглоомоор төрөлдсөн тоглоомын дэлгүүрийг нээгээд 2010 онд оюуны төв нэртэй тоглоомын дэлгүүрийг Алтай центрт нээж үйл ажиллагаа явуулж эхэлсэн. Өнгөрсөн 8 жилийн хугацаанд бол ер нь бол импортын тоглоомоор худалдаагаа эрхэлж ирсэн. Өнгөрсөн жилээс эхлээд Монгол агуулгатай сэтгэлгээ хөгжүүлэх, бүтээл сэтгэлгээ хөгжүүлэх оюуны тоглоомыг Монголдо бүтээе гэдэг зорилгоор Монгол тоглоом төслийг санаачлаад ажиллаж байна. Энэ төслийн хүрээнд хийгдсэн одоо анхны 2 тоглоом бол энэ Мазала болон Монгол гэр тоглоом загвар гарчаад байж байгаа. Тэгээд эхний бүтээгдэхүүн бол энэ Мазала гэх тоглоом байгаа. Энэ тоглоом бол 56 бодлоготой. Энэ тоглоом байгаа. Энэ тоглоомоор тоглосноор логик сэтгэлгээ хөгжүүлдэг. Цаашд бол одоо хулангийн гацаа, тэхийн зогсоол, анчин, гард магна, тод магна, тоон тушаа зэргийн тоглоомуудыг бол худалдаанд гаргахаар зохион бүтээх судалгааны ажлууд нь хийгдэж явж байна. Энэ салбарт та бүхнийг хөрөнгө оруулж хамтарч ажиллах урьж байна. Сайн байна уу Батра? Намайг Ариун бол гэдэг. Сайн байна уу? Тэр юу нэг үгүй гэрээч үзье. Ингээд өргөд авч үзэж болно. Ингээд нурахгүй. Одоо багнагуугаар ингээд тогтож байгаа. Ер нь энэ Монгол гэр тоглоом бол зөвхөн одоо тоглоом биш, бас сүнэрийн маягаар ашиглаж байна. Пластика шахаж байгаа юм уу өөрсдөө? Энэ бол нөгөө хүүхдийн тоглоом хийдэг зориултын шингэн унцар. Тэрийг одоо силикон хэвэнд цутгаад тэгэл гаргаж авдаг. Одоогийн арга нь бол яг энэ 100 сая төгрөгөөр яг юу зарцуулах юм? Мазала тоглоомыг 5,000%, энэ Монгол гэр тоглоомоо 5,000% үйлдвэрлэхэд нийтдээ 73 сая 650 мянган төгрөг эрхтэй байгаа. Бус зардлыг бол компанийн үйл ажиллагааны зардалд зарцуулахаар төлөвлөсөн байна. Тэгээ тоног төхөөрөмж авах юм уу? Тоног төхөөрөмж түүхийд авах юм уу? Хонцрын үйлдвэр Монгол хэд байгаа. Хонцрын үйлдвэрт очиж уулзсан. Анхныхаа яриа хэлцээг бол хийж байгаа. Гол нь урд очиж тоглоомынхаа хэвийг хийлгэж ирээд металл хэв байдаг. Тэрийг бол Монголд их боломжгүй. Хэвээ хийлгэж ирээд энэ цутгуулад тэгээд хайрцаг сав ном бүх юм нь бол энэ Монголдо үйлдвэрлэгдэх. Энэ технологиор л гарах юм ба шүү дээ, тий. Энэ тоглоом 5,000 ширхэг. Тэр Монгол гэр нь 5,000 ширхэг гарч ирнэ. За самна намайг Цэлмэн гэдэг. Энэ компани бас нэлээд олон жил үйл ажиллагаа явууллаа гэлээ. Хэдэн төрлийн бүтээгдэхүүн одоо яг дэлгүүрээр худалдаалдаг. Одоо бол нэг 100 хүртэлх нэр төрлийн тоглоом борлуулж байгаа. Зөвхөн өөрийнхөө дэлгүүрээр худалдаалдаг юм уу? Эсвэл бусад дэлгүүрүүд дээр худалдаалагддаг юм уу? Өнгөрсөн хугацаанд бол зөвхөн өөрийнхөө дэлгүүрээр борлуулалт хийжсэн. Орон нутгийн одоо бизнес эрхлэгчд бол манайхаас ирж тоглоом бөөндж авч байсан. Мөн одоо олон улсын байгууллагууд Японы хүүхдийг гэвсэн, Норвегийн хүүхдийг гэвсэн бас танай компани бас манайхаас тоглоом авч ирсэн. Гэх мэт л одоо худалдаа хөгжлийн банк гэдэг харилцагчдууд байж байгаа. Энэ үйлдвэрлэлийн хааны явуулдаг. Одоо энэ үйлдвэрлэг бол ажлын байран дээр явуулж байгаа. Ажлынхаа юуны дэлгүүрийн хаарталд жижигхэн талбай үсгээд тэр дотор үйлдвэрлэл явуулж байгаа. Цаашид одоо 5,000 ширхэг энэ цаашид 5,000 ширхэг бол энд үйлдвэр захиалж хийлгээд савлах ажлаа бол бас дэлгүүрийн хаарталд савлаад ингэ явуулж гэсэн тооцдог. За. Дэлгүүр чи хэдэн метр квадрат? Дэлгүүр 45. Ажлынх нь байр нь арталтай юм, тустай метр квадрат. Дотор нь ингээд заагалцсан нэг хамтаа. Хэдийг борлуулж чадах юм бэ? Сая 6 сарын 1-ээс эхлээд борлуулж эхэлсэн. Одоо бол нэг 140 гаруй борлуулагчид байж байгаа. Хэдээр борлуулж? Одоогийн борлуулалтын үн 25 мянган төгрөг. 25 мянган төгрөг. Энийг нөгөө бөөний үйлдвэрлэлд оруулаа гаргаад ирэх юм бол ширхгийн үн 18 мянган төгрөг болно. Бөөний үн 12 мянган төгрөг болж хямдрах юм. Тэгээд энэ 100 сая төгрөгийг оруулаад хизээ буцааж нөхөх үү? Жилдээ нэг 140 сая төгрөгийн ашигтай л ажил. Жилийн дотор хөрөнгө оруулсан мөнгийг
буцаагаад өгч болох юм байна. Болно. Цаашдаа өсөлт нь ямар шүү харагдаж байгаа юм? Өсөлт бол энэ компанийнхаа шинэ бүтээгдэхүүнээс бол ер нь болж байгаа. Нэг төрлийн бүтээгдэхүүн бас тэгж олон ширхэг зарагдах. Жилдээ 1-2 шинэ тоглоом гаргалах юм байна тий. Тэгээ ер нь шинэ тоглоом гаргах дээр бол маш их цаг зарцуулж байгаа. Дэлгүүрийнхээ байранд үйлдвэрлэлээ явуулж боломжит хувилбараар тоглоомоо хийж байгаа нь шаркуудад таалагдсан ч тоглоомын хийц болон материал нь төдийлөн таалагдсангүй. Оролцогч Ганбаатар хөрөнгө оруулалт авч чадах хэсэг нь отоол шийдэг. Ганбаатар маш сайхан юм сэж байгаа юм байна. Юу гэх юм бол Монгол хүүхдийн ер нь хүүхдийн өнөөгийн нийгэмд яг сэтгэн бодох юм жоохон алдчихад байгаа шүү дээ. Гар утсаа үзээлэдэг те. Яг тэрнээс холдуулах юмсан гэсэн юм санаа оноо юм хуучин бидний яриад байдаг шиг боддог сэддэг энэ тархины фитнес гэж яриад байгаа бодлогын чанартай тийм бодлогыг оруулсан ийм сайхан одоо санаа байгаа юм байна. Одоо энд чинь баяр хүргэе. Миний хувьд гэх юм бол одоо санаа чи их зүв байна. Зүгээр яг бизнесменийн хувьд, хөрөнгө оруулагчийн хувьд гэхэд би их тоглоом худалдаж байгаагүй болохоор одоо сайн мэдэхгүй байна. Тийм учраас би татгалзаад гарлаа. За миний хувьд болохоор бас одоо миний мэддэг тийм салбар биш байна. Тийм учраас би хөрөнгө оруулалтаас татгалзаад гарлаа. За миний хувьд болохоор яг хуу ийм л л да 100 сая төгрөгчийн ерөнхийдөө энэ хоёр бүтээгдэхүүнийг л хөгжүүлэх хөрөнгө оруулалт юм ба шүү дээ тий. Тэгэхээр миний хувьд болохоор урт хугацааны одоо 3-5 жилийн өсөлтийн тэр боломж нь нэгсэн харагдахгүй байна л да. Хоёрдугаарт ер нь нэг жижигхэн зах зээл юм уу гэж бодоод байна. Нэлээд тийм цөөхөн хэрэглэгчтэй. Тийм болохоор нөгөө хөрөнгө оруулагч талаас нөгөө өгөөж нь ер нь хязгаарлалт юм болов гэж би хараад байна. Тийм учраас би хөрөнгө оруулалтаас татгалзахаар шийдлээ. Яг санаа чинь их сайхан юм байна. Би бас юм оюунлаг юм хийх гэж чад бас их өөрийг чинь бас одоо маш дэмжиж байна. Гэхдээ үнэхээр яах чаргагүй одоо миний мэдэх салбар биш байна. Дээрэс нь нэгэнт та өөрөө дэлгүүр ажиллуулад бас үйл ажиллагааны орлого эдэртэй байгаа юм чинь би бол хангалттай хөгжүүлээ явчих болов л гэж харж байна. Тэгээд дээрэс нь 28% зарна гэдэг чинь өнөөдөр бас одоо юу гэдэг чи яг арилжааны одоо дээлтэй ч гэх юм уу харьцуулахад бол үнэтэй байхгүй юу? Хөрөнгө оруулагч яг хязгаа гарах вэ гэхээр өссөн байх үед чинь л гарна шүү дээ. Тэгэхээр чин тухайн үнэлгээ бол хамаагүй өндөр байна. Тэгэхээр магадгүй нэг үйл ажиллагааны орлоготой төсөл хэмжээнд бас биш байгаа юм чинь. Өөрсдийнхөө үйл ажиллагааны орлогоос энэ тоглоомуудаа хөрөнгө оруулалт хийгээд явсан зөв юм болов уу гэж би харж байна. Тийм учраас би гарлаа. За ариун болт ахлаад бодвол хамгийн дэлгүүр очиод байдаг ер нь мэддэм биш үү? Би мэднэ. Монголын энэ бүхэл оюуны тоглоомын газруудыг би чинь хагассан сэт хийдэг юм л да. Хууч хүний юм авчраа зарж исэн бол одоо ингээд тэр туршлага дээр бас юм бүтээгдэхүүн гаргах гэж оролдож байна шүү дээ, тий. Тэр чинь бол сайшаалтай байна. Зүгээр энэ тоглоомынхоо тэр хүүхдүүдэд одоо нэмэх 3 гэдэг чинь нэмэх 3 наснаас дээш хүүхдэд гэсэн үг юм. Тий, 4 наснаас эхэлж тоглож болно гэсэн. Оюуны тоглоом боловсруулах харгачлалаа жоохон анхаармаар юм. Хоёрдугаарт 56 бодлоготой эн чинь хүүхд уйддаг. Хүүхд бол 5-6 сэдвээс илүү анхаарал төвлөрч чадахгүй 5-6 настай хүүхдэд. Тэ? Тэгэхээр тэрийг чи сайн би бол чамайг дэмжиж байгаа учраас хүсэж байгаа юм хайгаад байгаа байхгүй. Модон панерийн хавтгай үйтээс 3 дийг л ингээд ийм арай хэлбэрчлээд нөгөө чамд өөр сонголтгүй учраас ингээд цутгачаад байна л да. Энэ хүүхдийн тоглоомын ч юм уу энэ оюуны тоглоомынхаа юм ихтэй би бол шууд энэ пластикаас хичнээн хүүхдэд зориулагдсан энэс татгалзмаар байгаа. Нэгдүгээр энэ хүнд биш үү?
Би ч гэсэн одоо гар дээр нэг минут орчим барихад цуцгаар юм хүнд байна. Тэгээ гар эзээр хийж байгаа гэх сул тал нь бол наадах чинь. Зүгээр ингээд хэвлэх маягаар хийх гэж байгаа технологи чинь аргачлал бол ирээдүгөө насгүй харагдаж байна. Миний хувьд. Чи 100 сая чи ингээд 5 мянган ширхэг дөрвөлж хайрцаг болоод энэ пластик энэ хятадын нэг компанид баахан силиконы мөнгө тушаагаад энэ цаасны хайрцаг гэдэг компанид мөнгө тушаагаад читэй юу ч үлдэхгүй байхгүй. Дэмжмэр сэтгэл байгаа боловч чиний сонгосон технологи авч байгаа түүхэд одоогийн төслөөрөө ингээ хийж байгаа юм чинь хөгжихгүй нь шүү дээ. Чи түүхэд авчраад хевлээд байх нь шүү дээ. Тэгэхээр нөгөө технологи нь хаана байх юм, аргачлал нь хаана байх юм, машин нь хаана байх юм. Биний бол бизнесийн өөрийн мөрддөг зарчимтай тохиролт таарахгүй байгаа учраас би татгалзлаа. За баярлалаа. Бүхэн гэр бүлийнхээ нандин дурсамжаа эргэн сөхөхдөө аз жаргал ягаар бичигдсэн байхыг хүсдэг. Хүүхэд багчууд бүр дэмжтэй цэцэрлэг, спортлог, идэвхтэй орчинд оршин суугчид эрүүл сэтгэл хангалуун амьдарч гэр бүлийн тав тух аз жаргал нандин дурсамжаар хөврөх сайхан амьдралаа та манай хотгонд бий болгоорой. Энд таны баялаг амьдралын түүх зузаанаас зузаан нандин хэмээх жаргалтай дурсамжаар хөврөх болно. Ухаалаг амьдралын хэв маяг Санто Смарт Апартмент. Мөнгө энэ үгэнд бүхэн дуртай. Гэвч ургамал шиг услахаар ургаж, улс уушуурхаар дагаж, сүлжээнд орохоор үржиж, зургийн шеэрлэхээр зузаардаг гэдэг биш. Та сайтнууд, тэр бомтнууд, бизнесмэнүүд мөнгөтэй бүх хүнээс та юунд итгэдэг вэ гэж асууж үзээрэй. Тэд танд буунд, азанд эсвэл бурханд гэж хэлэхгүй. Тэд зөвхөн банкнд итгэдэг л гэж хэлнэ. Зөв банкнд итгээд зүгээр санхүүгээ хариуцуулчаад мөнгө чухал бишээ гэдээ нэх мөрөөдөл биш бодит боломж таны дэргэд ойрхон байна. Өсөлт хөгжил тэмүүлсэн, таны хэрэгцээнд тохирсон салбар бүрэн тав тухтай санхүүгийн үйлчилгээг саадгүй хүргэх харилцагчтай үн цэн өргөөжтэй бүтээгдэхүүн үйлчилгээг үзүүлж чаддаг тэнцвэртэй бүтэц доктортой засаглалтай байгаль орчин дээлтэй нийгмийн хариуцлага хэмжүүлэгч ийм л банк. Бид итгэдэг хас банк найдвартай. Дараагийн оролцогчид бол багын найзууд болох Солонго гэрлээ. Тэд шаркуудаас хөрөнгө оруулалт авч чадах болов уу? Эсвэл зөвлөгөө аваад гарах уу гэдгээ тун удахгүй мэдэх болно. Тэр одоо яг үнийг хэлэхэд шороо идэж өсөөгүй ч гэсэн ерөнхийдөө багаасаа найзалж байгаа. Одоо баг хэдэн жил болж байгаа? 15 жил болж байгаа. Тэгээд анх танилцсан түүх маань аягүй сонирхолтой л доо. Тэгээд богоонд битээр танилцсан. Дунд нь бас ашиг хийх зорилгоор битээр марк зарж исэн. Тэгээд марк зараад миний марк болохоор жоохон тийм церемон загварлаг биш тий. Гэрлээ болохоор арай загварлаг. Тэгээд би болохоор айгүй чанга хоолойтой болохоор айгүй чанга майки гэж зардаг гэсэн. Тэгээд гэрлээ болохоор юу ч хэлэхгүйгээр миний хажууд бүх маркуудаа зараад дуусчдаг байсан аахгүй. Тэгээд тэрнээс хойш би тэр ерөөхдөө бизнес хийж бас тодорхой хуваар тий тэгж танилцчихсан. 5 акултай 5 бизнесийн мундаг хүмүүстэй уулзна гэдэг бол яг шинээр бизнесээ эхлүүлж байгаа залуучууд бидэнд бол маш том боломж учраас ямар ч хариу байсан, ямар ч зөвлөгөө байсан битээр бол хүлээж авах бэлэн байна. Энэ хугацааг, энэ өдрийг битээр бол тесэн яада 2 сарын хугацаанд хүлээсэн. Маш их хүч хөдөлмөр ийшээ орсон байгаа учраас энэ цаг мөч 3 минутыг бол 100% ашиглая гэж бодож байна. Сайн бацгаана уу? Намайг Солонго гэдэг. Намайг Гэрлээ гэдэг. Бид Ons Room Entertainment төвийн үүсгэн байгуулагчид. Бидний санал 90 сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг хүсэж компанийнхаа 15% хувьцааг санал болгож байгаа юм. Та үзэж байсан адал явдал киноны гол дүр болохыг хүсэж байсан уу? Харин тийм бол манай Ons Room Entertainment төв маань тэр боломжийг бүх хүмүүст нээлттэй болгож байгаа юм. Манай дүрэн бол 60 минутын дотор багаараа ямар нэгэн хүч хэрэглэхгүйгээр
өрөөнд байгаа бүх зүйлийг ашиглан оюун ухаан авахар самбаа сорьсон даалгавруудыг бүрэн гүйцэтгэж тэр өрөөнөөсөө амжилттай гарч ирэх ёстой байгаа юм. Бид 2015 онд үүсгэн байгуулагдсан. Одоогийн байдлаар Улаанбаатар болон дархан хотуудад өөрөнгөсөн салбаруудтай. Улаанбаатар хотод манайх 4 сонголттой өрөөнүүдтэй байгаа. Манай өрөөнүүд айгүй этгээд өрөөнүүд байдаг. Шоронгийн өрөө, галзуугийн тасаг, аимшигын өрөө, мөрдөнгийн өрөө болон за тэгээд дархны салбар болохоор манай 2 өрөөний сонголттой байгаа. Harry Potter философийн чулуу болон шоронгийн өрөө гэх мэт 2 өрөөний сонголттой байгаа. Манайх одоо үйл ажиллагаагаа эхлээд 20 сар болж байгаа. Энэ 20 сарын турш манай нийт орлого 82 сая төгрөг болсон бол түүний цэвэр ашиг нь 58 сая болсон байгаа. Энэ хугацаанд манайхаар нийт 7000 гаруй хүн үйлчлүүлсэн. Үүний 35% нь давтамжтай тоогоор манай өрөөнүүдэд ирж тоглож бүх өрөөнүүдийг дуусгасан байгуул байгаа. Тэгээд манайх идэвхтэй саруудаа ерөнхийдөө нийт 30% захиалгуудаа авч одоогийн байдлаар чадахгүй байгаа. Яг л өрөө нь хүрэлцэхгүй байгаа учраас. Тэгээд бид захиалгаа авч дийлдэггүй улмаас ямар дүгнэлтэнд хүрсэн бэ гэхээр ер нь цаашлаад бид хоёрын энэ бизнес үргэлжин тэлэх боломж байгаа юм байна. Зах зээл нь бэлэн байгаа юм байна. Үйлчлүүлэгч нар нь энэ эрэлт хэрэгцээг бол бүрдүүлж байгаа юм байна гэдэг үүднээс манай өрөөний сонголтууд өргөн болох шаардлагатай гэд онц төвийг бий болгож цогцолсон байдлаар олон өрөөний сонголттой байвал зүгээр юм болов гэж энэ Shark Tank нэвтрүүлэгт оролцож байгаа. Тэгээд энэ онц төв маань дотроо юу агуулгадах вэ гэхээр онц кидсийг дотроо агуулгадсан байна. Онц кидс маань болохоор 6-аас 12 насны хүүхдүүд орж одоо яг энэ оюун ухаан авахар самбаагаас ирсэн даалгавруудыг гүйцэтгүүлж яг өөртөө зориулсан нэрүүнээс гарч ирэх боломжийг бий болгох юм аа. Тэгээд цаашлаад манай онц маань үргэлжлүүлээд онц ивент болон онц перформанс гэсэн байдлаар үргэлжих цар хүрээ нь бол бий байгаа, зах зээл нь бий байгаа гэж бид хоёр бас судалж үзсэн байгаа. Тэгээд бид хоёр маань нэг ийм онц румынхаа жижиг өрөө бэлдсэн байгаа. Яг энэ Shark Tank нэвтрүүлэгт зориулаад цомхон даалгавруудтай ердөө дотроо 3 даалгаврыг агуулсан. Тэгээд энэ өрөөндөө надад нэг Shark маань туслаад энэ манай ер нь даалгаврууд ямар хуу агуулгатай, ямар хуу байдгийг нэг надтай хамт миний туслалцаагаар үзүүлээч гэж хүсэх байна. Би нэг үзээд болтгоо. Ийм дуртай шүү дээ. За танд би энэ 2 зүйлийг өгнө. Энэ соронд зүгээр энгийн соронд. За энэ болохоор зүгээр шүдэн цагаан. Энэ 2 зүйл танд энэ өрөөнөөс Эрдэнэсийн хайрцгийн кодыг нээгээд үнэт эдлээ гаргаж ирэхэд туслах юм. За та соронзоо ашиглаад цагаан хайрцгаа онгоолгоорой. За цагаан хайрцаг энэ юм уу? Энэ цагаан хайрцаг энэ цагаан хайрцаг юм уу? Таган дээрээс Оо ямар хурдан онгоолгоч юу? Оо энэ юм уу? За. За. Yes. Ихний даалгавар амжилттай. За чи над дотроос нь. За дотор нь юу гарч ирв? Им 2 лав байна. Лагаас. Тий. За тэгээд манай энэ ч болохоор ийм яг шил бэлдсэн байгаа лонхон дотор болохоор нууц бичиг байгаа. За энэ ингээд зүгээр хов хаасан цагаан цаас байгаа. Тэгэхээр дарлаан дээр юм чинь энэ кодыг тайлах ёстой. Энэ лааны дөлийг ашиглаад тэгэхээр би танд туслаад өгье. Тийм жоохон нөгөө нь орчиж. За тэгэхээр хоёлоо цаасаа түлхгүйгээр энэ ч яга кодоо тодруулна. За тодорч эхэлж дээ тий. Эхнийх нь код нь гараад ирсэн. За ямар тав байна? 4 байна, 5 байна, 2 байна, 245 гэж байна. За өшөө бас нэг авах хэрэгтэй. Авах хэрэгтэй юу? 4 байх хэрэгтэй юм тий 4 оронтой. 2 4 5 7. За ийм тоо гарч ирсэн. 2 4 5 7. За. За та одоо онгоолгондоо. Нэг үү? Тий. 2 4 5 7. Энэ илүү гарч юм шиг. Тэгээд энэ доотхын ингээд татаад хэлгээд. Онгоос шиш. Онгоос шиш. Таны хураг байгаас дотрын байгаад. Юм байна. Эн чинь баг 90 сая хүрчих юм шүү. За баяр хүргээ тань маш баярлалаа. За тажгүй байна. Адал явдалд дуртай төмөн гэрэл захиралд даалгавар таалагдсан бололтой. Харин бусад шаркууд entertainment төрлийн энэ бизнесийг хэрэг сонирхох болов. За ингээд та бүхэн манай өрөөний ерөнхийдөө даалгавруудыг ямар хөө байдгийг гэдэг жоохон төсөөл буусан байх гэж найдаж байна. Тийм болохоор бид хоёртой адал явдлын ирэлд аялахад та бүхэн бэлэн байна уу? Тэгээ асуух асуултайгаа бид тэр хариулахад таатай байх болно. За солонгоо гэрлээ тавтай морил. Сонирхолтой одоо өрөө байна. Тэгэхээр энэ бизнесийн чинь талаар бас хэдэн асуултууд байна л да. 4 өрөө Улаанбаатар хотод байгаа гэсэн тий.
За тэр 4 өрөө нь одоо ямар шүү өрөөнүүд байх вэ? Тэгээ яг тэр өрөөнүүдтэй та хоёр яг яаж үйл ажиллагаа явуулдаг? Манай ерөнхийдөө яг гол үйл ажиллагаа болохоор хоёр хайлгагдж байгаа B2C болон B2B гэж явж байгаа. B2B гэвэл илүү байгууллагын team building тал руугаа. Яагаад тэгэхээр бүтэн 8 цаг ширээний ар сууж байгаа хүн үнэхээр бодит байдал дээр ямар хүн бэ гэдгийг бол мэдхэд аюул хэцүү. Одоогийн байдлаар бит хоёроо 100 м квадрат талбайг түрээсэлж ажиллаж байгаа. Компани чинь зорилго нь тэгэхээр үндсэндээ team building гэсэн үг үү? Тийм, team building нь болохоор бас нэг гол хэсэг нь гэж хэлж болно. Өгшөө ямар зорилготой? Илүү оюухан анхаарсан ба сорих даалгаврууд агуулдаг учраас хүмүүсээ одоо жишээл хөгжүүлэх одоо entertainment талын бас боломжийг агуулсан байна. Яагаад анх ийм бизнес хий гэж юу н хоёрын одоо бодолт төрсөн? Тэр өөртөө гадаадд төгсөж ирсэн. Айгүй олон жил Монголд байгаагүй. Тэгээ Монголдо эргэж ирэхэд чөлөө цагаа өнгөрөх боломж айгүй бага байдаг байсан. Найзуудтайгаа ирж тишээ орох гэх юм бол за нэг караоке орж болно, боулинг тоглож болно, агаарсан гаргаж болно. Тэгээд яг ерөөсөө яагаад бид нэр ингээ айгүй гой цагаа зөв боловсон өнгөрөх газар би болгож болохгүй юм бэ гэдэг үүднээсээ яг энэ нөөцрүүм entertainment үүсгэн байгуулсан байгаа. Өөртөө ямар мэрэгчлэлтэй хүмүүс вэ? Миний хувьд гэх юм бол би санхүүж мэрэгчлээ. Тийм би бол татвар бол эдийн засгаар төгссөн байна. За сонирхолтой бизнес байна. 81 сая төгрөгийн борлуулалт хийсэн гэсэн үг юм байна шүү дээ. Нийт орлого. Нийт орлого чинь. Тэгээд 50 сая төгрөгийн ашиг хийсэн. 58 сая төгрөгийн. Энд чинь жил гаруй хугацаанд гэсэн үг үү? Тий. Анхны хөрөнгө оруулалт чи хэд байсан бэ? Бид хоёр анх бол эхлэхдээ яг 2 талаас 50-50-аар 20 сая гаргаад эхлүүлж байна. 40 саяар гэсэн юм уу те? Өөрийгөө нөхчөөд байгаа юм уу энэ? Тий, тэрийг бизнес чинь. Нөхөд дараачхаа хот буюу дархан хот руу зүглээд зориглоод тэгээ 100 мянган хүн амтай хот юм бэлээ. Тэгээ аюу боломжтой аюу олон оюутнууд байдаг. Тэр ч үүднээсээ бас нөгөө нэг зөв болсон цагаан өнгөрөх бас газрууд аюу бага байдаг гэдэг үүднээсээ бид тэр эрдэнэ гэхээсээ илүү дархан руу салбараа нээсэн байгаа яг. Тайрын төсөөллөөр ер нь хаана байршил байвал сайн гэж бодож байна? Бид хоёрын нэвтрүүлэгт орохосоо өмнө яг энэ тооцоолол хийхдээ 3 байршлыг бол сонгож авсан байгаа. Тэгээд 3 байршлын хувьд гэх юм бол нэг нь Төв номын сангийн хажуудалд яг тийм бэлэн талбай бол байдаг юм байлээ. За тэгээд нэг нь болохоор яг нөгөө юуны метромолын хажууд. Тэгээд нэг нь удирдлагын акцийн мэт тийшээ. Тэгээ 90 сая төгрөгийг юунд зарцуулна гэж бодож байгаа? 90 сая төгрөгийг болохоор бид хоёр яг эхний жилийн түрээсийн зардлаа явна гэж тооцож байгаа. 300-аас 350 м квадрат талбай. Хэдээр түрээслэнэ гэж тооцож байгаа энийг? 25 мянгаар. Сарын метр квадрат тийм. Тэгээ компанийн 15% юм уу? За үн тариф нь яаж явагдав? Цагаар юм уу? Тийм, цагаар. Угаасаа манай тоглолт 60 минут үргэлжилдэг. Тэгээд 2-5 хүний бүрэлдэхүүнтэй ордог. Тэгээд дундчийг харах юм бол нэг хүн дээр ноогдох нь 8-аас 12 мянган төгрөг болж байгаа. Өрөөний үн нь 35 мянгаас 55 мянган төгрөгийн үнэтэй. Цаг. Багийн. Багийн цагийн. Өрөөнүүдийнхаа тохижуултыг та нар өөрсдөө зохиосон уу? Тийм, тэр л одоо бид хоёрын хамгийн гол оюуны өмч гэж явж байгаа. Бид хоёр ерөөсөө яг тэр судалгаа хийгээд ямар хөө өрөөнүүд байвал зүгээр үү гэж зохиолуудаа бичээ, тэрнтэй холбоотой бүх технологиудыг дотроо агуулад тэгээ ямар нэгэн технологи байхгүй бол аягүй сонирхолтой болчихж байгаа. Одооны залуучууд болохоор бүх зүйл дижитал болцсон үүднээсээ одоо энэ чинь нэг код оруулахад тэнцээ нэг хаалга онгойж авах юм уу те. Тиймэрхүү байдлаар бол манайхад тогтсон байгаа. Одоо жишээ нь шоронгийн өрөө гэх юм бол тийм байх шаардлагагүй. Тэр чи яг шоронгийн камер шиг бүрдүүлсэн төмөр ортой тэгэл буландаа өөр юу байдیں۔ Тэ яг тиймэрхүү байдлаар. Бүгдийг яг тохируулсан байгаа. Зөвхөн манай хамгийн их хүмүүс сонирхдаг өрөө шоронгийн өрөө болохоор тийм. Монгол бол одоо танай энэ компанид яг энэ үйл ажиллагаа эрхэлж байна уу? Тий. Гадаад сурч байхдаа яг ийм чиглэлтэй үйл ажиллагааг судалж үзчихсэн юм уу? Бид хоёр Москвад төгссөн. Тэгээд яг хуу энэ бизнес бол Европт байдаг. Тэгтээ арай өөр чиглэлээр битэрийн санаа болохоор яг escape room угаас гар усны тоглоом байдаг escape room-ээс сэтгвлээд энэ өрөөнүүдэд бүтээгээд тэгээд цаашлаад ер нь бол битэрийн төлөвлөгөөнд яг Монгол шинж чанар Монголыг таниулах үүднээсээ одоо гадаад зах зээл рүү хамгийн ойрхон гэх юм бол одоо хятадд тийм Монголын яг бүх Монголтой холбоотой даалгавруудыг агуулсан өрөө бас тэнцээ нээх гэсэн байдлаар төлөвлөгдөж байгаа. Монголд байгаа бизнесийг дуурайгаагүй өөрсдөө ингээд зохиолыг бичээд хийж байгаа учраас илүү оновчтой байх боломж байна гэж бодож байна уу те? Тий. Байрны 100 м квадратаас таяр хамгийн ашигтай бизнес хийж байгаа юм байна. Тийм үү? Тийм 100 м квадратаас одоо өөрөөр хэлбэл
жилийн 58 сая төгрөгийн ашиг олно гэдэг бол айгүй өндөр юу хийж чадсан гэсэн. Тэгэхээр 58 сая төгрөг хийж байгаа энэ мөнгө чинь таярт бол хүрэлцээдээ биш байна те. Тэгэхээр хэдийг хийж таяр одоо төлөвлөснөөр за хотод 3 байрал байна. Цаашдаа хэдийг хийвэл бүр ашигтай одоо яагаад гэвэл хэрэглэгч чинь үйлчлүүлэгч чинь тасрахгүй байж чадах юм. Үйлчлүүлэгч тасрахгүй байх ямар нөхцөл байгаа таяр те. Тренд тэгээ хүл нийлүүлээ алхдаг гэсэн үг одоо манай зохиолууд. Тэгэхээр одоо дархны хувьд ярих юм бол манайх яагаад Harry Potter-ийн өрөөг нээх болсон бэ? Зөндөө олон өрөөнүүдийн сонголтууд байхад гэх гэж бодох юм бол одоо Harry Potter-ийн та бүхэн мэдж байгаа энэ жил 20 жилийн болсон тэр ном гарснаас хойш тэр үүднээсээ бид нэр яагаад Монголд энэ Harry Potter-ийнхаа 1-р бүлгийг ингэж амьлуулж болохгүй юм бэ гэдэг үүднээсээ яг тэр өрөөгөө нээсэн. Тэгэхээр ерөнхийдөө яг залуучуудын сонирхож байгаа зүйлүүдийг нь хэрвээ сэдвчилсэн нээгээд яг тэр даалгавруудыг бий болгоод авах юм бол ерөөсөө тасрахгүй гэж үзэж байгаа. Одоо тэгтээ яг Монголд харах юм бол одоо Facebook дээр ч гэсэн Harry Potter-ийн бүр community гэж байгаа байхгүй яг Монголын Harry Potter-ийн фанатууд гээд тийм тэрийг бол 35 мянгаас дээш хүмүүс дагд юм бэлээ. Тэгээд дундаж насын судлахад 16-аас 22 насны хооронд байсан. Танай гол үйлчлүүлэгч нас ерөөсөө одоо залуучууд юм байна тийм үү? Эхэндээ тийм байсан. Одоо өөрчлөгдсөн юм. Одоо өөрчлөгдсөн тий. Анх болохоор яг ингээл онсрүүм гэж ярингууд хүмүүс ингээ жоохон хүүхдийн тоглоом юм байна гэж айгаа бол 10 жилийн хүүхдүүд ирдэг байсан. Эхний 6 сар бол битээр нэлээд таниулах гэж энэ шинэ зах зээл дээр шинэ бизнес байсан учраас нэлээд их хүч хөдөлмөр орсон. Сүүлдээ цаашлаад одоо байгууллагууд аюу хэрж байгаа, байгууллагын ажилчид маш их хэрж байгаа. Ерөөс нь бүр 80 настай магаад лам хүртэл ирж тоглосон. Тэгэхээр ерөөс насны хязгаар гэж байхгүй. Тэгээ зөвхөн хүүхэд ч ирж тоглодоггүй. Тэгээ ерөөсөө хүмүүс ч одоо янз бүрийн бүлэгтэй болцсон те нэг холбоо гэж тэнгуү тэр холбоогоороо нэг чөлөө цагаараа найзтайгаа тоглоё гэдэг. Тийм байр суурьаас айгүй их одоо залуу хүмүүс биш ирж байгаа. 26-аас 30-аас сонирхолтой зугаацдаг болсон юм байна манайх. Галзуугийн өрөө хэллээ. Эн чинь бас нөгөө нэг тийм аюулгүй сэтгэл зүйн ямарваа нэгэн дарамтад тэр оролцож байгаа хүмүүсээс орохгүй байх тэр баталгааг та хоёр одоо яаж хангах вэ? Тэгээ яг бид тэр орохын өмнө бол даалгаврыг нь бол маш сайн тайлбарлаж байгаа. Тэгээд дотор нь бол цочоох ч юм уу айлах ямар нэгэн зүйл байхгүй. Тэгтээ магадгүй бид тэрийн хувьд энэ бас нэг бодож үзэхүүш зүйл. Манай өрөөнүүдэд ороход одоо хүнд эвгүй санагдах ч юм уу одоо гармаар санагдах ч юм уу тэгэхэд ерөнхийдөө орохдоо дүрмээ танилцуулж байгаа. Тэр дүрмэн дээр нь бичсэн байдаг. Хоёр гараа дээшээ камер руу ороод өргөх юм бол бид нар тоглоомоо зогсоогоод өрөөнөөс нь гаргана. Тэгээд хөгжүүлэлтийн сэдв эдрийг бол тэгээд та хоёр зөвхөн өөрсдөө цаашдаа энэ зохиол эдрээ бичээд явах юм уу? Эсвэл бас одоо холын этийн зорилгоч нь магадгүй тийм сэтгэл судлаач тэгэл эсвэл одоо иймэрхүү салбар сайн ойлгох мэдгчүүд юм уу зөвлөд өгөх тийм хүмүүстэй хамтарч ажиллах юм уу? Ер нь хамтарч ажиллая гэж бодож байгаа. Яа тэлэр бид нэр бол яг сэтгэл судлаач тал дээр бол яг тийм мэрэгсэн хүмүүс биш учраас яг тэр хүмүүсээс нь зохих ёстой зөвлөмжийг аваад яг тэрнийхээ дагуу ингэж ер нь ирээдүйн эрсдлээ бодоод бол тэгж ажилласан зүгээр гэж бол ярьсан байгаа. Тэгтээ бол хэрэгжүүлж эхлэх байгаа. Тийм. Тэгтээ энэ бол яг хүнд сэдвтэй өрөөнүүд дээр нь одоо жишээ нь бол Harry Potter ч гэдэг юм уу одоо тэгээд цаашд одоо Orange Kids гэж ярьж байгаа бол одоо Minions ч юм уу байж болно. Тэрийг бол ерөөхдөө бол өөрсдөө бичээд явуулчихвал болох байх. Тийм. Хамгаал нэг сэтгэл судлал талаас нь зөвлөгөө авах. Бид хоёр бол өөрсдөө зөвлөгөө зохиолоо бичиж явахаар. Энэ компани хувьцаа эзэмшигч чинь та хоёр өөрсдөө 50-50% үү те? Тийм. Энэ компани ер нь хэд гэж үнэлж байгаа юм бэ? 15% 90 сая 600 сая гэсэн. Ирээдүйн орлогын аргаар бид тэр компани үнэлсэн, янз бүрийн аргаар бодож үзсэн. Тэгээ бид тэрт хамгийн тохиромжтой үнэлэлээр яг тэр ирээдүйн орлогын аргаар байсан. Тэгээ бид тэр болохоор яг ойрын 3 жилийн хугацаанд гэж тооцож яг энэ бүх тооцоогоо гаргаж ирсэн байгаа. Хэрвээ шаркууд хөрөнгө оруулахгүй байвал танаа үнэлгээ ямар байх вэ? Бид хоёрын цаашлын одоо яг санал бол байгаа л да франчайзингээ борлуулаач бид одоо танаа яг салбарыг нэмэрнэ гэсэн бол өнөөдрийн үнэлгээ чинь тэр 15% өсөлттэй жил болгон борлуулалтаа хийнэ гэж тооцоо 51 сая төгрөг болох байх та. Та хоёр одоо 100% энэ бизнестэй ороод явж байгаа юу те? Бид хоёр 15 онд анх эхлүүлж байхдаа бол яг 100% орж исэн бүх юмаа өөртөө хийсэн. Тэгээд анх бүр өөртөө ажиллаж исэн. Тэгээд одоо бол манайх яг менежер хүүхд авцсан байгаа. Тэгээд тэр маань ажиллаад бид хоёр тэгээд ажиллаад бид хоёр хувьдаа өөртөө ажил хийдэг. Тэгээд тэрийг тараад тий онц дээрээ очиод бүх юмаа хийгээд тэгээд хагасан бүтсэн бол угаасаа онц дээр. За хэдүүлээ юм багчаа? Өшөө 3 менежертэй. 3 менежертэй. Хэрвээ шаркууд хөрөнгө оруулах юм бол та хоёр хийж байгаа ажлаа хаях уу?
энэ одоо энэ компани 100% анхаарад өөрсдөө захирлууд нь хийгээд тэгээд явах уу. Сэлбүүн захирлын санал оролцогчдод хүндхэн туссан бол л да. Давхар ажил эрхэлдэг тэд бизнестэй 100% зүтгэхийн тулд ажлаа золиослох хэрэг гарах нэ. Би бол их боломжтой. Гэрлэгийн хувьд бол 100% миний хийж байгаа ажил болохоор ерөнхийдөө хажуугаар нь бас хавсуулж хийх боломжтой учраас болно гэж үзэж байна. Гарахгүйгээр ажлаа энэсээ үргэлжлүүлээ авч хийх боломжтой гэж харж байгаа. Ийм ашигтай бизнес руу яагаад заавал давхар ажил хийж яваад байгаа? Энэ мундаг ашигтай юм шиг харагдаж шүү дээ, тий. За би яг танай компани чинь дэмжиж гэсэн тийм байр суурьтай байна. Гэхдээ 90 саяг 30%. Тэгээд хоёулаа ажилласаа гараад энэ компанид 100% анхаарлаа төвлөрүүлэх. Сэлбүүн шаркийн хөрөнгө оруулалтын санал Солонго гэрлээ хоёрт эргэлзээ төрүүлж эхэллээ. Тэгвэл бусад шаркууд ямар санал тавих болоо? Ер нь бол сонирхолтой юм байна. Бас нийгмийн ач холбогдлоороос тэр яг өнөөдрийн Монголд ус дутаад байгаа залуучууд болон бусад хүмүүсийн чөлөө цагаа өнгөрүүлэх энэ сэдвийг бол маш сайхан олж харсан ийм бизнес байна. За миний хувьд гэх юм бол байшин сайтай газар 300 м квадрат талбай оролцож болох юм. Гэхдээ нөхцөл нь бас бизнестэй таяр хоёулаа оролцоод явуул гэдэг утгаараа. Тэгвэл би ер нь юунд итгэдэггүй гэхээр хүн өөрийнхөө бизнест итгэжээж бүх оюун санаа, сэтгэлээ, санхүүгээ цагаа зарцуулж ээж энэ ажил бол ажил болдог гэж явдаг. Тэрнээс нэг өөрийнхөө хийж байгаа юмдаа итгэхгүй давхар юмыг яаж мэдхүү гэсэн байраар одоо энэ болохгүй бол тэндээ байна да гэсэн юм нэг бодлоор бол юм бол бүтдэггүй. Би тэгвэл зөв ойлгосон бол дахиад нэг асууж гоо те. Та болохоор талбайгаар 15% хувьцаа эзэмшгээр тэгээ бид хоёрыг хоёулангийн ажиллаж байгаа 100% энэ яг онцлог энтертейнменттэй анхаарлаа хандуулаа гэж ойлгосон. За баяр хүргэе, ямар ч байсан гэсэн аягүй гоё бизнесийг эхлүүлсэн, тодорхой үр дүнд хүрсэн тэгээ залуу хүмүүс байна. Тэгээ одоо ийм хэмжээтэй бас авч яваад бас их зөв хэлбэрээр авч явж болцсон. Өөрснөө зохиолтой тэгээ ингээд одоо энэ хүмүүсийн зөвлөгөөг аваад ингээд явах юм бол одоо яг одоо бас тийм зах зээл дутагдaltaй байгаа тий хэрэгцээтэй байгаа юмыг таяр олж хараад хийж байгаа бол сайн байна тий. Миний хувьд бол энэ одоо бас энэ чиглэлээс их хол учраас би энэ одоо хөрөнгө оруулалтаас бол татгалзаж гарлаа. За миний хувьд болохоор санаа нь айгуу гоё таалагдж байна. Ер нь бол гадаадад иймэрхүү activity гэж ярьдэн шүү дээ тий. Локейшнод аягүй сайн хөгжсөн байт юм билээд. Гэхдээ ихэвчлэн хүүхдүүдэд зориулсан. Одоо миний санаж байгаагаар Лондонд илүүтэй Кизания гэдэг нэг том зохицолбор байдаг. Тэрэнд яг ингээд хүүхдүүдийг янз бүрийн мэрэгжлийн юм өрөөнөдтэй. Жишээл галхаманд юу хийдгийг тэнд нь хүүхд нь оролцсон, эмнэлэгт юу хийдгийг дэлгүүр хоршоо гэд янз бүрийн мэрэгжлэр яадаг. Тэр бол аягүй сайн явдаг, байнга очиртай байд юм билээ. Тэгэхээр танаа бизнес яг одоо тэр байгууллагуудад зориулсан үе чинь бас яг сонирхолтой байна. Гэхдээ 2-3 хүнээр өрөөнд орно гэж арай бага санагдаад байна л да. Одоо болж игэл 8-10 хүн яг одоо газар хилцээрээ ч юм уу одоо багаараа ингээд удирдлыг тодорхой компани удирдлагын баг нь хуваагдаад ордог ч юм уу тийм хэлбэрээр арай томруулах шаардлагатай юм шиг санагдаж байна л да. Хөрөнгө оруулалт хийх үгүй гэдэг яг миний хувьд болохоор юу харагдахгүй байна хэр өсөлт чинь сайн харагдахгүй байна л да. Зүгээр л одоо цагаа өнгөрөөдөг шийдэл бол мөнгөтэй өсөлт нь хэр одоо өндөр байж чадах юм. Яг одоо ийм хэмжээний хөрөнгө оруулаад тэндээсээ өгөөж олоод хөрөнгө оруулагчийн хөрөнгө оруулаад гарахыг бодно шүү дээ. Одоо ногдлоо шиг юм уу одоо хувиа зараад. Тэгэхээр тэр төвшөнд хүрэх чинь ямар хэмжээний өсөлт гарах уу гэдэг дээр би жоохон эргэлзээтэй байгаа учраас би энэ одоо саналыг чи дэмжих боломжгүй хөрөнгө оруулахаас татгалзаж байна. За миний хувьд бол дахиад баяр хүргэе. Энэ бол үнэхээр
ирээдүй бол байгаа. Яг л иймэрхүү бизнест бол нийгмийн өөрийнх нь энэ дарамт, нийгмийн янз бүрийн дижитал болон энэ интернетийн урсгалаас аяндаа эхлээд хөгжил дэвшилтийн эхлээд хөтлөөд байгаа юм шиг мөртлөө буцаад нөгөөх нь явандаа сөрөг тал нь гараад ирэхээр тэрийг эмчлэх ийм бас дахиад бизнес гарч ирдэг. Тэгээ тэрний нэг хэлбэр гэж би бодож байгаа байхгүй яа бол хотчоо сууршаа дараа нь ингээ гар утастайгаа зуралдаад ирэхээр тийм учраас би бол та хоёрт бол амжилт хүсмээр байна. Ийм ч учраас миний хувьд бол Unimat Education гэсэн юм зохион бүтээгч одоо электроник роботын бүлэг ажилладаг учраас ихтэй сонирхож байгаа боловч энэ одоо үйл ажиллагаа маань бас яг л бас нэг л урсгалан та бүдтэй холбоотой. Тийм учраас та бүдэд амжилт хүсээд татгалзаж байна. За баярлалаа. За баярлалаа. Одоогийн байдлаар тийм бит хоёр санал өгсөн байна. Яг адилхан нөхцөлөөр. Гэхдээ би арай өөр. 300-аас 350 м квадрат талбайг оруулаад гэхдээ 15% бол окей болж байна те. Гэхдээ бол таяр хоёлоо оролцсон гэсэн нөхцөлт гэсэн. Цэлмүү захирал болохоор 90 саяыг 30% авна. Би болохоор яг хөө энийг бас илүү нийгмийн хариуцлагын одоо яг үнэ тэр талаас харж байгаа. Бид нар бас ирээдүйн залуучуудаа анхаарах хэрэгтэй. Ирээдүйн хүүхдүүдэд анхаарах хэрэгтэй. Тийм утгаараа бас дэмжээ эндээ бас өөрөө ч гэсэн оролцъё гэсэн. Тийм одоо бодолтойгоор ингэж 3 яг эрх тэгш сонирхолтой орхон зөв юм болов уу гэж би бодоод санал тавьсан байна. Тийм яг үнэ. Яг цэлмийн захиралтай бол санал нийлж байна. Энэ нийгмийн хариуцлагатай юм бизнес учраас дэмжиж гэсэн байдлаар ингэж орж байгаа. Тэр ярилцаж болох болоо. Болдгоо яах вэ? За баярлалаа. Ну, талбай 15%, конечно, еще классно. Только выходить с работы, это очень сложно. Ну, и Цэлмэн говорит выходить с работы. Да. Гэрэн манай залуучуудад одоо яг энэ чинь их дутаад байгаа байхгүй юу? Хүүхдийн парк, гэлтийн өмчмөр ингээд сонирн болцсон. Тэгээд уулздаг газар нэг баар болоод тэгээд тэгэхээр хүүхдүүд залуучууд яг ийм юм эргэлхийлээд байх шиг байна. Тэд шийдвэрээ гаргасан болол та. Цэлмэн шаркийн санал тавьсан 90 саяыг компанийн 30%-аар авах болов уу? Эсвэл Дүмэн гэрэл шаркийн талбай түрээслэх саналыг хүлээн авсан болов уу? За битэрийн үед аюу хэцүү сонголт байлаа. Та интернет хүйж банкны үйлчлэгийг байгаа газраас барьж яваа утсаараа хамгийн хямд, хамгийн хэлбэрээр мобайл банкны тусламжтай аваарай. Мобайл банк үйлчлэгийг хэрхэн авах вэ гэж үү? Амар үйлчлэгээний харилцагчид автоматар бүртгэгдэх бол шинээр энэ үйлчлэгээний хэрэглэгч болоход 1818 дугаард эсвэл өөрт ойр байрлах хас банкны салбарт хандхад л болно. Ашиглахад тун амархан. Од 1888 чагт дугаар руу залгахад л таныг дараагийн хийх үйлдэл рүү тань хөтлөх болно. Хас банк амьдралд ашиг хамтдаа. Таны мөрөөдлийн орон сууц Санто смарт хотхон. Хотын А зэрэглэл цэвэр агаарын бүс байрласан манай хотгоны айл бүрт смарт хоум систем зөвлөсөн бөгөөд та бүхэн гэрээсээ хүүхдийн тоглоомын талбай, ахмадын нарлаг хэсэг гээд хотгоны эргэн тойрныг харах боломжтойгоос гадна гар утсаараа гэрийнхээ захиргаа нэгсэл гэрэл чийдэн өдөртөн хянаж цэцэрлэгт буй хүүхдүүдээж харан баясах боломжтой. Хотгон дотроо цэцэрлэгтэй 2 давхар автомашины гаражтай Санто смарт апартмент 2 дугаар ээжийн захиалга авч эхэллээ. Хас банк амьдралд ашиг хамтдаа. За битэрийн үед аюу хэцүү сонголт байлаа. Тэгээд битэр яг илүү цэлмэн захирал дээр тогтох гээд байна. Гэхдээ бас нэг санал байна. Та хувиа багасгах боломжтой юу? Хэрвээ хувиа 25% болгоод битээр хоёулаа ажлаасаа гаргаад 100% инструмент entertainment авч явахд бэлэн байна. Хэрвээ 30% тагаа үлдэх юм бол зөвхөн гэрлээ гараад би бол ажлынхаа хажуугаар 100% хийж явахд бэлэн байна. Та хоёр хоёулаа л орох хэрэгтэй.
анх үүсгэн байгуулсан нь бол хоёулаа 100% оролцох. Тэр бол одоо юу гэдэг чинь нөгөө 8 хийх одоо асуудал бол биш гэж бодож байна. Тэгэхээр ер нь одоо 3 хүний оролцоотой бол бас эргэтгэж 30% байвлаас зүгээр хаа. Тэгэхээр би санал дээрээ бол хатуу зогсож байна. За тэгвэл хугацаа бол заачиж болно шүү дээ тий яг гарах хугацаач гэдэг юм уу яа тэгэхээр яг тодорхой хэмжээний ажлууд хийдэг байна. Тэр бол дараа. Тэр бол техникийн асуудлыг бол дараа. Яг өнөөдөр гэсэн мөнгө биш шүү дээ. Аах уу. За яг окей. За. За окей. За баярлалаа. За амжилт хүсье. Та маш их баярлалаа. Бид хоёрын хувьд шинээр бизнесээ эхлүүлж явж байгаа залуучууд бол энэ том тэр тусмаа нэг биш бүр 5-5 шаркуудаас зөвлөмж авах бол маш нэр том нэр төрийн хэрэг байлаа. Тийм болохоор та бүхний цаг зав гаргасан явдал маш их баярлалаа. Бид хоёр хичээж ажиллах болно. За баярлалаа. Баярлалаа. Амжилт хүсье. За баярлалаа. Мөндөстэй зөв ахлаа хийлээ. За зөв ахлаа хийлээ. За. Тэр килс өрөөнд ч юм бэ тасалдаа. Тэгэхээр та нөгөө инновацийн юм явуулаарай. Гэрлээ солонгоо. За юу болсон? Хамгийн сүүлд. Ямар ч хөрөнгө оруулалтаа авлаа. Хүссэн хэмжээгээр авсан уу? Тэгсэн. Чиний орлого бол 10 минутаар хэмжигдэх болчихлоо шүү. Тэгээ их юм гоё сэтгэлээ өгсөн хоёр бүсгүй байж тийм сэтгэлээ өгсөн өөртөө дуртай ярьж байгаа яриан бүр ингээд бодож биш ундарч гараад байж тээ өөрийнх нь ажил нь тийм ундраад байгаа байхгүй. Тэрнээс сайн сэтгэлээгөө бол бодоод ингээ үгүй хайгаад идэг. Энэ хоёрт бол хамгийн сайн чанар нь бол ажилдаа бүр хийж байгаа юм чинь тийм шингэцэн байна л да тийм. Онсрумын бизнес модель тун сонирхолтой байлаа. Багаар ажиллах чадварыг сорж, байгууллага хамт олныг нэгдэх зорилготой хоёр бүсгүй маань өөрсдийн entertainment ертөнцийн шаркуудыг татж чадсанаар хөрөнгө оруулалтаа амжилттай босголоо. Шаркуудтай уулзах дараагийн оролцогч бол Булган хангай. Тэр шинэ бүтээгдэхүүнээ танилцуулж, шаркуудын сонирхлыг татахаар Эрдэнэт хотоос зорин иржээ. Би ШАРКТАНК нэвтрүүлэгт одоо Монгол гэрийн бүрээсийг PVC материалаар сайжруулах төслөөр оролцож байгаа. Өөрөө Монгол гэрт өссөн. Ерөнхийдөө Монгол гэрт тохиолддог хүндрэлүүдийг мэддэг учраас нь бүрээсийн материалыг одоо илүү эдэлгээд ах чадвартай зүйлээр одоо солих хэрэгтэй гэж үзэж судалж байгаад санаагаа болсон. Энэ нэвтрүүлэгт орж байгаагийн гол учрагт нь бол дутагдлуудыг үгүй болгоод илүү дэвшилттэй бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх зорилготой орж байгаа. Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Инх хата хөгтөө Булган хангай гэдэг. За миний өнөөдөр та бүхэн танилцуулах төсөл бол өдгөө хүртэл монголчуудын орон сууцны хэрэглээнд хэрэглэгцээр байгаа Монгол гэр сууцын гадна бүрээсийн материалыг сайжруулах төсөл байгаа. За надад шаардлагатай байгаа хөрөнгө оруулалтын хэмжээ бол 150 сая төгрөг. За бие хүний оронд бол эзэмшлийн 20%-ийг санал болгож байна. 300 мянган өрх айл бол Монгол гэр тогтмол амьдарсаар байна. За үүнээс гадна бол одоо амралтын газар, жуулчны баазууд болон иргэдийн цуслан мөн одоо бусад үйлчилгээний чиглэлээр улирлын чанартай тогтмол бус ашиглагддаг маш олон тооны гэрүүд байна. За Монгол гэрийн гадна бүрээс нь бол одоо Монгол гэрийг усчийг болон гадна орчны нөлөөллөөс хамгаалах мөн гэрийг өнгө үзэмжтэй харагдуулах гэсэн үндсэн үүрэгтэй байдаг. Магадгүй та бүхэн одоо хаа нэгтээ явж байхдаа өнгө үзэмжээ алдсан, гадна бүрээс нь урагдаж муутсан Монгол гэрийг бол одоо харж байсан гэдэгт би итгэлтэй байна. Одоогор бидний ашиглаж байгаа гадна бүрээсийн материал маань ерөнхийдөө маш богино хугацааны эдлэгээтэй шороотоос маш ихээр татаж өнгө үзэмжээ алддаг. За мөн одоо амархан урагдаж сэмэрдэг сул талтай бүтээгдэхүүнүүд байдаг. За хэрэглэгчдийн хувьд бол энэ бүтээгдэхүүнүүдийг жил бүр одоо дахин худалдаа авах шаардлагатай болдог нь бол одоо толгойн өвчин болсон зүйл байдаг. За энэ бүх асуудлыг шийдэж чадсан илүү дэвшилтэт технологиор үйлдвэрлэгдсэн мөн үнийн хувьд өрсөлдөхүйц үнэтэй за хэд дахин давуу чанартай PVC гэрийн бүрээсийг та бүхэн танилцуулж байна. Уг бүрээсийг хийх технологийн хувьд бол ердөө маш энгийн эсгэх наах гэсэн үндсэн технологиг ашигладаг. За уг бүтээгдэхүүний давуу талуудыг нь дурдах юм бол одоо хитягаан туяаны хамгаалалттай хөвц мөөгөнцөр бактерийг эсэргүүцдэг. За мөн галд шатамхай бус тэсвэртэй. За байгаль цаг уурын одоо бүхий л нөхцөлд
маш удаан хугацааны эдлгээтэй байж чаддаг. Мөн өнгө нь гандаж одоо өнгө алддаггүй. За арч цэвэрлэхэд хялбар урагдсан тохиолдолд одоо ингэ цаашаагаа сэмэрдэггүй гэсэн давуу талтай бүтээгдэхүүн байгаа. За өнгөний хувьд бол одоо байх бүхий л боломжит өнгө байдаг учраас үндэснийхээ онцлог тохируулаад одоо хүссэн хэмжээ загвараараа Монгол гэрийн бүрээсийг үйлдвэрлэх боломжтой. За ингээд та бүхэн илүү шинэлэг орчин үеийн Монгол гэрийг бий болгох ажилтнанд хамтран ажиллах уу? Би асуултанд нь хариулахад бол бэлэн байна. Сайн байна уу? Сайн байна уу? Юугаараа шинэлэг онцлог юм бэ? Таны энэ бүтээгдэхүүн. Уламжлалт хэрэглээ маань болохоор гэрийн гадуур бүрээс гээ цагаан бүрээс байдаг те. Тэрний дотор ус чигнээс хамгаалах зорилтоор бирзент эсвэл гялгар цаас гэсэн сонголттой байдаг учраас хоёр давхар бүрээсийн материал шаардлагатай болдог. За уг бүрээс маань болохоор тэр хоёр бүрээсийг хоёулангийн дангаар орлож чадах тийм боломжтой бүтээгдэхүүн байна. Өөр өрсөлдөгч нар байна уу? Хийдэг хүмүүс байна уу? Яг адилхан энэ төрлийн бүтээгдэхүүнээр бол өрсөлдөгч байхгүй. Уламжлалт одоо нөгөө даавн цагаан бүрээс болон бирзент гэсэн төрлүүдээр өрсөлдөгчд байгаа. Зохиогч ирэх байна уу? Ашигтай загварын гэрчлэгээтэй патент авсан байгаа. Яг энэ юун дээр загвар дээр юм уу, материал дээр юм уу? Хийх технологи дээр нь одоо нөгөө наач хийдэг технологи дээр. Өөрийн чинь одоо байгаа ажлын байр чинь өөрийн чинь хөрөнгө чинь хийдий. Одоогор бол яг тийм тогтмол ажлын байр гэх зүйл байхгүй байгаа. Би нөгөө наагч технологиг нь ашиглаж чаддаггүй болохоор ойдолчноор ойж бүтээгдэхүүнүүдээ хийсэн. За одоогор миний оруулах хөрөнгө бол 30 сая төгрөг байна. Тэгтэл чинь чи 150 сая төгрөгөөр 20% гэдэг чинь бараг тэр бомоор өөрөө гомдолчиход байна шүү дээ. 20% би тэгтээ хувь дээрээ л тохиролцох боломжтой. Чиний одоо шинэлэг юм чинь зүгээр энэ ойдаг юмыг наадаг юм л болгоцсон. Өөр одоо юу байгаа юм? Ойдгийг наадаг болгосноос гадна одоо нөгөө энэ материал нь эдлгээний хугацаа удаантай учраас чи энэ материалыг хийгээгүй. Дүн гэрэл захирал шин санааг нь яг юу болохыг асууж байсан. Гэтэл Чинбат захирал мөн л адил түүнээс шинэлэг санааг нь олж хараагүй боллоо. Материал нь гол нь эдлгээний хугацаа удаантай болохоор тухайн гэр бүлүүд одоо жил бүр дахин худалдаа авах шаардлагагүй болж байгаа. Өөр хүн зөндөл оруулаад ирж шүү дээ. Материал чи материал үйлдвэрлэдэг бол хаанаас судалдаж авч байгаа бол өөр хүмүүс бас л адилхан энэ материалыг аваад ирнэ гэдэг. Чиний яг хийж байгаа юм чинь бол зөвхөн нааж байгаа технологи юм биш. Тэ ойдлыг наах технологи. Ойдлыг наах технологи чи бараг тэр бом төгрөгөөр үнэлчихэд байна шүү дээ. Өөрийн хөрөнгө 30 сая төгрөгтэй өөр юм байхгүй тийм үү? За шинэхэн үүсгэн байгуулагдсан компани юм. Үгүй би анх болохоор нөгөө 2014-өөс 2015 оны хооронд 2100 м квадрат яг энэ ногоон өнгөтэй материалыг оруулж ирээд гэрийн одоо бирзентийг орлох бүрээс гэж хийгээд хөдөө орон нутгуудад борлуулж үзсэн юм байна. Туршилтын журмаар. Тэгээд уг бүрээсийг авсан хүмүүс маань л ерөнхийдөө дутагдaltaй болон давуу талтай одоо эдлэгээ удаантай цааш төгжүүл болохоор байна гэж хэлсэн учраас дахиад үүнийг өөрчлүүлэх хэрэгтэй юмаа гэж бодоод явуулж байгаа юм. Үний хувьд энэ хуучин бүтээгдэхүүний чинь үн хэд байсан? Одоо энэ PVC-ний наран туул захаас авсан одоо 5 хантай дундаж гэрийн судалгаагаар үзэхэд гэрээ одоо зөвхөн цагаан бүрээс маань бол 38,000-аас 180,000 төгрөгийн хооронд байдаг. Энгийн тэгтээ нөгөө цулгуй. За хээтэй буюу халцтай бүрээс гэж байдаг нь бол 150,000-аас 400,000-ийн хооронд. За бирзент маань бол одоо 180,000-аас 380,000 төгрөг гэсэн үнэтэй байдаг. Би болохоор 5 хантай гэрийн иж бүрэн бүрээсээ бол 400,000 төгрөгөөр борлуулсан. Баталгаа өгөх үү? Уг бүтээгдэхүүн дээр бол яг ингээд гаргасан тохиолдолд чанарын баталгаа өгөж болно. Тэр нь болохоор одоо нөгөө гадны нөлөөлтөөр ингээд зориултаар ураагүй одоо ингээд илэгдээд торогдоо ч юм уу үзрээд муудсан тохиолдолд сольж өгнө гэсэн баталгаа гаргаж өгч болно. Хэрв шаркуудын хөрөнгө оруулалтыг аваад чи үйлдвэрээ бариад энэ бүтээгдэхүүнийг гаргалаа гэж бодоход хэдэн гэрт энэ PVC бүрээсээ зарна? За би болохоор одоо яг төлөвлөгөөгөө гаргаад тоног төхөөрөмжийнхөө хүчин чадалд бол тулгуурлаад яг үйлдвэрлэлийн хүчин чадлыг тооцсон. За 100% хүчин чадлаараа ажиллахад бол жилийн хугацаанд 19,800 ширхэг бүтээгдэхүүн үйлдвэрлэх боломжтой. 40% хүчин чадлаар ашиглахад бол нэг жилд 7,920 ширхэг гэрийн бүрээс үйлдвэрлэх боломжтой гэж тооцсон. Одоо энэ 150 саяараа ямар тоног төхөөрөмж? Одоо нөгөө энэ бүтээгдэхүүнээ наадаг тоног төхөөрөмж. Наадаг тоног төхөөрөмж. Материалын өртөг нь ямар шиг юм бэ? Материалын өртөг ерөнхийдөө
1 метр квадрат нь 1.3 доллар. 1 метр квадрат нь 1.3 доллар. Давуу талууд ингээд тайлбарсан байна шүү дээ. Одоо галд шатдгөө. Эний чинь баталсан юм юу байгаа юм? Тестэлж үзсэн юм уу? За энэ сертификат гэж юм байд юм уу? Үйлдвэрлэхдээ анх тэр үйлдвэрээсээ бол гаргасан сертификат нь бол энд байгаа. Байд юм уу те? Харж болох уу? Болно. Энэ. За. Ийм одоо энэ зөвхөн дээдлийн өмсгөлийг хийх гэдэг юм уу? Доод ингээд тойргон бүрээстэй хийх гэдэг юм уу? Бүрэн хэмжээгээр нь. Тэгээд зөвхөн дээд юу хийхгүй юм уу? Гэхдээ нөгөө тухайн хүн маань дээвэр авъя, туурга авъя гэж салгаад авч боломжтойгоор маш Монгол гэрээч яг үндсэн агуулга одоо физикийн шин чанарч амьсгалдаг байгаа шүү дээ. Энэ гэр амьсгалдаг. Тэгээд тэр брезент бол дааван сүлжүүл материал амьсгална. Цагаан давуу амьсгална тий. Энэ ингээ PVC хийхээр амьсгалахаа болчих юм шүү. Тэгээ наадах чинь бол яг одоогийн энэ оруулж ирсэн байгаа бүтээгдэхүүний маань хамгийн гол сул тал болоод байгаа. Болгон ханга бүтээгдэхүүнийхээ сул талыг хэлчихлээ. Оролцогч хэцүүхэн асуудалд орчих шиг боллоо доо. Амин сүнсийг арилгах гэдэг хаач наадах чинь зах зээл дээр тэрнийг шийдэх одоо надад бол 3 төрлийн арга байна гэж үзсэн. За нэгдүгээрт нь болохоор одоо улирлын чанартай ашиглагддаг одоо жишээ нь амралтын газар, жуулчны баазууд байна тий. Тэд нар маань бол мэдээж гэр нь бол өнгө үзэмжтэй байх шаардлагатай үйлчлэгээний байгууллагууд учраас өвөл хүртэлх хугацаанд бол тийм асуудал гардаггүй учраас тэдгээр айлууд борлуулах за мөн хэрэглэгчдийг одоо ухаалаг хэрэглээнд буюу 3 сараас 11 сарын хүртэлх хугацаанд уг материалыг ашиглаад за яг хүүтрлийн үед бол бусад өөр төрлийн бүрээсээ ашиглах. За хоёрдугаар арга нь болохоор одоо доторх материалуудаа гаднаас нь одоо бас PVC мөн эсвэл өөр бас тийм төрлийн бүтээгдэхүүнээр гэрээ дулаалж өгөх ялгаа байхгүй л да. Тэгэхээр биднээс нэг хаяа өмсдөг борооны цувтай адилхан бүтээгдэхүүн их юм шүү. Тэгээ 3 дахь арга нь болохоор уг бүтээгдэхүүн маань өөрөө шинжлэгдээд агаар нэвтрүүлэх чанартайгаар бас үйлдвэрлэгдчихсэн байгаа. Тэр шийдлэл оруулж ирэх хэрэгтэй шүү дээ уг нь бол тий. Төгс шийдлээ гаргаж чадаагүй оролцогч Болгон хангаан хувьд тун хэцүү нөхцөл байдалтай тулгарлаа. Түүний бизнесийг шаркууд дэмжих үү үгүй юу? За. Миний хувьд бол таны төсөл түүхий байна гэж бодож байна. Нэгд материалын сонголтоо буруу хийж гин гэж бодож байна. Хоёр дахь нь бол үнэлгээ үндэслэгүй гэж бодож байна. Тийм учраас би энэ хөрөнгө оруулалтаас татгалзлаа. Би гарлаа. Үнэлгээ хэд хөөрөгдсөн байна. Үндэслэгүй байна. Дээрэс нь миний сонирхлыг татах хөрөнгө оруулалт биш байна. Би татгалзаж байна гарлаа. Чи ягаад гэвэл энэ даавны патент байхгүй бол чиний наадаг өнөөдөр оёд хийхт монголчууд аавна шүү дээ. Оёчод чинийхтэй би оёдаг патент авцсан гэж ингэж яваад гэж. Материалыг чи хийдэг учраас ерөөс ямар зах зээлд өрсөлдөх чадвар ерөөсөө байхгүй. Дээрээс нь ягаад гэвэл хэрэглэгч одоо манай чамтай өрсөлдөгч нар бол чиний энийг зүгээр ерөөсөө баг эндээс нүүлгээд гарааг байхад нь дуурайгаал хятадаас очиод адилах юм ачраад зараад ингэж явсан. Тэгээ энэ талаасаа бол цаашдаа ирээдүй багтай. Гэхдээ чиний санаа сайхан байлаа ч гэсэн нөгөө орчин нөхцөл чинь тийм учраас осоо нэгт дэмжигдэхгүй байхаа гэж бодоод би энэ төслөөс гарч байна. Монгол гэрт амьдардаг иргэдэд дулаан болоод удаан эдлгээтэй материал санал болгосон. Түүний бизнес дэмжлэг авах хэсэг нь 2 шаркийн саналаас шалтгаална. Олон өвчнийг амгаа төмөн шидэг агуулсан чацарганы огш үсийг пандан барио.
Чар доктор хаана байна? Доктор тэнд бий. Ялаа. Тэр орс хэлж бишээ. Миний дархлаа сайжруулах чацарганы шүү салив. Ханаа төрөх гээд байна. Чацарган боцлоо явж байна. Арсан цаа гэхэр энэ хавьд ээж нэг шав доктор тавьсан гэсэн. Харсан уу? Өдөр бүр эрүүл мэндийн хэлээ. Шар докторыг заавал. Хүн бүхэн гэр бүлийнхээ нандин дурсамжаа эргэн сөхөхдөө аз жаргал дагаар бичигдсэн байхыг хүсдэг. Хүүхэд багчууд бүрт хүртээмжтэй цэцэрлэг, спортлог, идэвхтэй орчинд оршин суугчид эрүүл сэтгэл хангалуун амьдарч гэр бүлийн тав тух аз жаргал нандин дурсамжаар хөврөх сайхан амьдралаа та манай хотгонд бий болгоорой. Энд таны баялаг амьдралын түүх зузаанаас зузаан нандин хэмээх жаргалтай дурсамжаар хөврөх болно. Ухаалаг амьдралын хэв маяг Санто Смарт Апартмент. Мобайл банкар ямар үйлчлэл авах боломжтой вэ? Банк доторх болон банк хоорондын гүйлгээ хүссэн үедээ 24 цаг 7 хоногийн турш. Дансны үлдэгдэл хуулгаа хүссэн үедээ гаргах. Зээлийн иргэн төлөлт болон утас, интернет зэрэг хэрэглээний төлбөрөө төлөх. Мөн та шилжүүлэхийн хүнийхээ дансны дугаарыг мэдэхгүй ч утасны дугаараар нь шилжүүлэх хийж болохоос гадна бас нэг гоё боломж нь таны утасны нэгж дуусч төлбөр гараад хэрэглээтэй нь хязгаарлагдсан ч сандарч твдэн санаа зовлгүйгээр төлбөрөө төлөн утасны эрхээ нийлгэх боломжтой. Энэ бүгдийг утасандаа авахд ямар ч хураамжгүй бүртгүүлэхэд үнгүүгээс гадна таны утасны дата эрхээс хороохгүй. Хамгийн гоё нь та ямар ч маркийн утастай байсан энэ бүхнийг утсаараа амжуулнаа. Хас банк амьдралд ашигт хамтдаа. Миний харж байгаагаар энэ бүтээгдэхүүний чинь гол давуу тал нь яг материалтай байгаа. Ойдолтой ч биш, наадагтай ч биш юм байна. Ер нь бол материалтай. Материалын патент бол одоо Чимба захирлын эзнэр чиний хөш болохоор богино хугацааны давуу тал. Чи нэг мөнгө босгосон ч гэсэн үйлдвэрлэлээ явуулаад бүтээгдэхүүнээ гаргаад нэг богино хугацаанд борлуулаад тэгэл өршөлтөгчийн дорн гараад ирэх байхгүй. Нэгдүгээр, хоёрдугаарт ариун бол захирлын эзнэр одоо тэр материалынхаа өөрийнх нь чанар те өөр материал нь мууддгүй одоо ганддгүй халуун дулаанаа барьдаг боловч байнга тэр гэртээ амьдрах юм бол дотор байгаа хүмүүст нь бол тав тухгүй байх юм биш үү ерөөхдөө бол. Тийм болохоор ерөөхдөө нөгөө бүтээгдэхүүний давуу тал гэдэг чинь зах зээл дээр гарсны чинь дараа айгүй хурдан алга болох юм шүү. Хүмүүс харин эсрэг юутай байх юм шүү гэж харах гэдэг л та. Тийм учраас би бол энэ хөрөнгө оруулахаас татгалзлаа. За ийм хоёр зөвлөгөө өгөөч чамд. За тэгээд энэ ерөн бол Монгол гэр бол мөнхийн сэдвийн одоо энэ асуудлыг саяхан Эрдэнэтэй хэвс манай шинжилгээ технологийн сургуулийн химийн хүрээлэнгийн багш нар энэ цагаан даавууга нано ийм түрхлэг хийгээд тэгээ бороо ордгоо арай урт удаан настай байдаг ингээд туршиж үзсэн. Тэгээ бас амжилттай тэгтээ бас насжилтын үед богино байхгүй юу? Сүүлийн үед энэ амьсгалдаг мембран цаас гэдээ гараад ирсэн. Одоо дэлхийд бол хамгийн том нь бол дюпоны 50 гэдэг байна. Тэд нар бол агаарын молекул нэвтэрдэг, усны молекул нэвтэрдэггүй тийм одоо даавууд байгаа байхгүй юу? Мембранууд. Тэр бол одоо зах зээл дээр бол дунджаар бол 1 м квадрат 0.4 центээс $1 хооронд. Тэгтэл чинийх чинь 1.3 гэж штэ. Тэрүүгээр хийх юм бол одоо Монгол гэрийнхаа мөн чанартай тэр байшин ямар ч бидний амьдардаг орчин чинь дулааны солилцол хийгдээд байгаа байхгүй. Монгол гэр чи яг л тэгж амьсгалж явах хэрэгтэй. Тэгж л дулаахан тав тухтай орчин үрдүүлдэг учраас хэрвээ энийг цаашаа бизнес болгоё гэж байвал саяын материал дээр судалгаа хийгээд тэг хөгжүүлэх гоо. За чамд байгаа дутагдлын чинь тэр мембран даавнууд нөхөд өгнө. Тэгээд амжилт төсөөд ахна энэ тестээс чинь татгалзаж гарлаа. За та бүхэн сонссонд баярлалаа. За амжилт төсөө. Эсхийн мэсхийн нэлчээр балардаг байхгүй юм гэрүүд.
Ялцсан бүр мөөгөнцөрдөө тэгээд өвөл чинь нөгөө гэртээ цайгаа нөгөө цан цохоод наадаг ч үгүйсээ цонх монгоч бодоо наадаг байхгүй та. Энд чи одоо бүгд халууны аргаар тийм наадаг машин бүр ийм жижигхэн гар одоо өсний сэнсэг юм байгаа. Тэргээр ингээл наагаал одоо майхан хөдөө юунууд бол энэ чинь том ангар майхнуудыг авчраад шууд наагаал эскалат хийгээд дээр ингээл тэгэл яг нэг 3 жил Монголд эсгэнд өстэй. Түүлээ давуу гасан нэг өөр бас биш тий. Даун одоо 2 жил. Цагаан даван бүрээс бол 1 жил болж байгаа ерөөсөө. Тэгэл тасраал, салхин тасраал. Тэгээ одоо сүүлийн үе чинь нэг маар шиг юм байна. Тэгэл ерөөсөө нэг яг л 1 жил чүүтэй байдаг өрөөл тэгэл байхгүй. Булган хаангаа оролцогчийн хувьд Монгол гэрээ барьж өөрийн төслөө танилцуулсан хэдий ч судалгаа дутуу байсан шалтгаанаар хөрөнгө оруулалт авах боломжоо алдсан юм а. Монгол гэрийн зах зээлд өөрийн бүтээгдэхүүнээ борлуулж байгаа залуу энэ удаа танкаас хоосон буцлаа. Зураасан зургийн чиглэлээр 2003 онд төрөлх урлагийн дэд сургуулийг төгссөн. Дараа нь хүүхдийн намын зургийн чиглэлээр Япон улсын Окинава мужийн урлагийн сургуулийг мастер хамгаалсан байгаа. Shark Tank нэвтрүүлэгт болохоор би 60 олон артистуудээр орж байгаа. Бацханаа намайг Олон гэдэг. Би зураач дизайнер мэргэжилтэй уран бүтээлч хүн. Тэгээд би амьдралыг бол урлагийн аялал гэж боддог. Тэгээд би энэ аялалдаа зориулаад өөрийнхөө олон жил мөрөөдөж байсан аяллаа 60 олон артистүүдэд байгуулсан байгаа. Тэгээд энэ студийг яагаад байгуулах шалтгаан гэхлээр уран бүтээлч нар өөрийнхөө бүтээлийг үнэлүүлээд Монголын зах зээлд худалдаж чаддгүй болоо. Яагаад дөнгө төгсөн залуу уран бүтээлч нарт яагаад тийм боломж нь олддгүй болоо гэсэн бодол төрсөн. Тэгээд ингээд энэ чиглэлээрээ судалгаа хийж үзсэн. Тэгсэн чинь жилд ойролцоогоор 150-аас 200 орчим урлагийн чиглэлээр залуу уран бүтээлч нар төгсдөг хэрнээ 4 жил сурсан мэдлэгээ эргээд зах зээлд гаргаад үнэлүүлж чаддгүй, худалдаж чаддгүй одоо тэр туршлага байхгүй ч гэдэм үү те. Үнд хүрэхээр бүтээл төрваагүй гэдэг үндслээр өөр ажил хийхэр болдог. Тэгээд судалгаанаас үзэнгүүд 11% буюу 10 хүний нэг нь яг уран бүтээлчээр яг ууггүй бүтээлээ хийгээ явдаг байгаа. Тэгээд ер нь Монголын одоогийн зах зээлд бүтээлээ төрөвж байгаа 600 орчим уран бүтээлчд байдаг. Тэр уран бүтээлч нар юу хийдэг вэ гэхээр ихэвчлэн 45-аас дээш насны уран бүтээлч нар аль үжээ зах зээлдээ хөлөө олцсон, өөрийнхөө бүтээлийг таниулсан, худалдах бүрэн зах зээлээ бэлтгэсэн хүмүүс шинэ залуу уран бүтээлч нарт болохоор тийм боломж хараахан байхгүй байгаа. Тэгээ би энийг яаж шийдэж болох вэ гэдгээр өөр дээрээ тулгуурлаад өөрийнхөө бүтээлийг копирайтерийн хуулбаруудыг ашиглаад бүтээгдэхүүн хийсэн байгаа. Тэгээ энд болохоор шайл, утасны кейс, ил захидал гэл номын зураг, тэгээд подвалк, ингээ кодер зурдаг зураг гэд хэвлэлж болох бүх бүтээлээ хувилбарлаж үзсэн байгаа. Бүтээлүүдээ тэгээд бас зах зээлээ бас судалж үзсэн. 3 сарын хугацаанд би худалдаа онлайнаар хийж үзсэн. Зөвхөн өөрийнхөө арт бичээр, жороо улаан арт пэйжээр худалдаа хийж үзсэн. Тэгэхэд 3 сарын хугацаанд 3,800,000 төгрөг олсон. Энийний бол цэвэр 50% нь миний ашиг байсан. 50% нь бол үйлдвэрлэлтийн зарцуулалт болж байсан. Тэгээ ийм маркаар уран бүтээлч нарт ажил олгож өгч болох юм байна гэдгийг би өөрийнхөө туршлагаар олж авсан байгаа. Таркуудаа хүсэх миний мөнгөнд ном бол 150 сая төгрөг хүсэж байгаа. Өөрийнхөө компани 20%-ийг эзэмших эрхийг өгнө. Тэгээд Монгол оюуны бүтээлийг олборлоод оюунлаг бүтээлийг буюу оюунлаг тархийг олборлоод хамтдаа ирээдүйн арт дилер компаниг бүтээхийг та бүхнээс уриалж байна. За, тавтаа морил нуугуулаа. Намайг Цэлмэн гэдэг. Сайн. За, чи өөрөө зурд юм уу те? Би зураач мэргэжилтэй, зураач дизайнер. За, 150 сая төгрөгийг юунд зарцуулах гэж байна? 150 сая төгрөгөө би 87 сая 700 мянган төгрөгийг би үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжөнд зарцуулна. Надад үйлдвэрлэлийн одоогоор байр байхгүй байгаа учраас би байраа эхлээд худалдаж авъя гэж бодсноо болоод банкны лизингэд хамрагдаад 30%-ийн төлөөд сард нь 3 сая 200 мянган төгрөг төлөхөөр би 2 жил буюу 24 сард би байраа өөрийн болгочих чадна. Үлдсэн 20 сая төгрөгөндөө болохоор техник тоног төхөөрөмжөөр
Үлдэгдэл 70 саяар зөвхөн одоо талбай түрээслэх юм. 33 сая төгрөгөөр нь болохоор банкны урьдчилгаа лизинг төлөөд лизингээр байр аавна. Тэгээ сар болгон 3 сая 200 мянган төгрөг төлөхөөр байр маань 2 жилийн дотор миний эзэмшлэх болно гэж тооцоолсон байна. Тэр байраа яг ямар зорилтоор ашиглах гэж байна? Үйлдвэрлэл болон арт галерей шопоор ашиглах гэж. За. Улаан би нэг хоёр асуулт асууя. Нэгдүгürt нь чиний яг энэ одоо хийж байгаатай ижил төрлийн бизнес эрхэлж байгаа хүн Монголын зах зээл дээр хэр их байна? Монголын зах зээл дээр одоогоор байхгүй. Одоогоор байхгүй. Олон компаниуд бол байгаа. Жишээ нь шайл үйлдвэрлэдэг байгаа. Зүгээр одоо хүмүүсийн захиалгаар утасны кейс хийж өгдөг бол байгаа. Яг өөрөө зураад энийг хийдэг хүн байхгүй болохоос түүнээс ингээд тус нь хийдэг үйлдвэрүүд бол байгаа тийм. Өөрөө нэг зурчаад тэр үйлдвэрүүдэд хэвлүүлвэл хямдхан болохгүй нөө. Үгүй тэр зардал маань цэвэр 50% зардал болчиход байгаа байхгүй. Хэрвээ би өөрөө үйлдвэрлэх юм бол 50% зардлаа 25% болгож багасгаж чадна. Багасгахаар байна. Тий. Энэ бүтээлүүд чинь яг өөрийнх чи юм уу? Бусад одоо зураачдын бүтээл бас орсон байгаа юу? Үгүй энэ болохоор зөвхөн яг миний цэвэр өөрийн бүтээл юм байна тий. Зах зээлээ хэр том гэж бодож байна? Зах зээл бол маш том байгаа. Одоо жишээ нь шайлан дээр дурдаад хэлэхэд говь үйлдвэрлэдэг, принттэй бүтээгдэхүүн говь үйлдвэрлэдэг, гоёо үйлдвэрлэдэг, ноолураар гээд байгаль хаус үйлдвэрлэдэг, ялуун гэж сүүлд гарсан силк альчуур үйлдвэрлэдэг байгаа. Тэдний зах зээл гээд ингээд тооцонгоо жилийн 25 мянган ширхэг бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг байгаа байхгүй юу? Би хэрвээ 3 жилийнхаа хугацаанд ингээ өөрийнхөө бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх юм бол ойролцоогоор 400 орчим бүтээгдэхүүн үйлдвэрлэхийн жилийн. Тэнгүүд би тэдний 2% дурж байгаа. 2%. Ирээдүйд би тэднийг бүр давж гүйцэх боломжтой гэж бодож байгаа. Тэднийх болохоор штэ ихэвчлэн дандаа зураачдын бүтээлийг копирайтер авч ашигладаг. Эсвэргээрээ би зураач нарыг ажилтаа болгоно. Ажилтаа болгоод тэд нар бас өөрийнхөө дуртай юмд одоо би цаг 24 цагаа бүгднийг зарцуулж чадж байгаа шиг тэд нар ч гэсэн дуртай юмдаа бүх сэтгэл хүчээ зарцуулж энэ сэтгэлээс ажиллах боломж нэгтэн. Хэрвээ энэ модель чинь ингээд туршигтаад боллоо гэх юм бол өөр зураачдыг оруулах юм биш үү те. Тэгэхээр өөрөө яаж тэндээс орлогоо олох юм? Мэдээж би ганцхан тэр хүмүүсийн бүтээлээс гадна бас өөрийнхөө оруулна. Тэгнь. Дээрээс нь зураач татаас авсан копирайтерын хувь тооцоо. Зарагдсан бүтээгдэхүүн дотроос хувь тооцож ашиг олж байгаа. Комиссмагийн юм авах юм байна шүү дээ, тийм. Ер нь бол зурчлалын арт дийлэрийн үндсэндээ одоо өөр дээрээ туршаад нэг зураачдын уран бүтээлийг бордуулах нэг платформ үүсгэж байгаа гэж хийж болох юм байна шүү дээ, тийм. За. Сайн байна. Сайн байна уу? Намайг Түмэн гэрлэгдэг. Би нөгөө өөрөө үйлдвэрлэгч болохоор яг ямар тоног төхөөрөмж авах гэдэг болсонгүй. Тэ? За. Өөрөө болохоор би зураг зурна, загвараа гаргана, дизайнаа бэлдэнэ. Тэгээд хэвлэлийн машин байгаа. Одоо хуванцар дээр, бус даун хэвлэл дээр, сэлгэн дээр, цаасан дээр хэвлэдэг тийм хэвлэлийн машин авчирна. Тэрэндээ ихэнх мөнгө зарцуулна. Хэвлэлийн машин авах гэдэг юм. Хэвлэлийн машин аавна. Хэвлэлийн тоног төхөөрөмж аавна. Тэгээд одоо жишээ нь ийм утасны кейс байлаа гэхэд ийм бэлтгэсэн нэр нь би загварыг гаргаад хэвлэх команд өгөөл хэвлээл гараад ирнэ. Тэгээд миний бүтээлийн бас нэг онцлог нь болохоор та надад зөвхөн би ийм зураг хийлгмээр байна. Чи намайг л зураад өгч гэдэг юм уу? Хүн болгонд нэг гоё сэтгэл байдаг штэ. Өөрийн хинч шилж чаддаг. Тэрэнд зориулаад зөвхөн тань зориулсан гар утасны кейс, зөвхөн тань зориулсан шайл, зөвхөн тань зориулсан юм одоо зөвлөлт ч гэдэг юм уу, бугуйч ч гэдэг юм уу, ийм үйлдвэрлэх боломжтой. Ерөөсө бусдаас ялгарах онцлогч энэ юм байна тийм. Яг тэр үний хөссөн моделийг гаргаад, зургийг гаргаад хэвлж өгөх гэдэг юм шүү дээ. Үйлдвэрлэл бүтээгдэхүүн болгож байгаа. Эцсийн бүтээгдэхүүн болгох. Эцсийн бүтээгдэхүүн болгох гэдэг. Одоо зураг зурчаад байгаа юм байна. Тэгэл эцсийн бүтээгдэхүүн болгоход тоног төхөөрөмж хэрэгтэй юм байна шүү дээ. Яг үнэ. Сайн байна уу? Сайн байна уу? Силкэн дээр чинь ингээд хэвлэнийхэр чинь тэр силкэ ч юм уу ойлоо одоо хэвлэлийн үйлдвэр захиалж авах уу? Тэгнь. Машинтайгаа цог захиалаад авчир. Одоо өөрийгөө хэр брэнд болсон гэж бодож байгаа? Болсон гэж бодож байгаа. Харин брэнд болж ажил өөрт чинь дурлагсад олон байна шүү дээ, тий. Одоо эн чинь нэлээд их хэмжээний бүтээгдэхүүн ер нь үйлдвэрлэсэн байна шүү дээ. Тий. Энэ болтол санхүүжилтаа яаж усгасан? Өөрөөсөө л 100% өөрөөсөө гаргав. Өөрөөсөө.
За хөрөнгө оруулагч чиний 150 сая төгрөгийг өглөө гэж бодлоо. За чи тоног төхөөрөмж авлаа. Тэр үйлдвэрлэлийнхаа байр савыг одоо түрээслэлээ, худалдаад авчлаа тий. Тэгэхээр эхний жилдээ дараа жилийн одоо борлуулалтын орлого чинь хэд байх вэ? Яг ямар бүтээгдэхүүн хэдэн ширхэг яаж зарах вэ? Ямар ажлын одоо баг бүрдүүлэх вэ? Чиний арт хичнээн ажилтнтай энэ үйлдвэрлэлийг явуулах юм бэ? Би ерөөсөө 6 багтай л ажиллая гэж бодож байгаа. 6 хүнтэй. Өөрөө удирдаад. Тэгээд эхний 1 жилийн борлуулалтыг бол 63 сая төгрөг гэж тооцоолж байгаа. Нийт 4620 ширхэг бүтээгдэхүүн үйлдвэрлэнэ. Цаашдаа 2 дахь жилдээ болохоор 95 сая 800 мянган төгрөгийн борлуулалтын цэвэр ашиг нь 44 сая төгрөг байна. Татварыг төлөх цэвэр ашиг нь. 3 дахь жилдээ болохоор 132 сая 800 мянган төгрөгийн борлуулалтын татвар төлөх цэвэр ашиг нь 71 сая төгрөг байна. Тэгэд 3 дахь жилдээ бол би 10,000 орчим бүтээгдэхүүн үйлдвэрлэнэ гэж тооцож байгаа. Ийм мундаг уран бүтээлч заавал үйлдвэрлэлөө ороод тийм хийх шаардлага байна. Үйлдвэрлэлч бас цаг нар их хэцүү шүү дээ. Би үйлдвэрт ажиллаж үзсэн. Бас яг зураад үйлдвэрлэх шат хүртэл ажиллаж үзсэн. Тэгэхэд нэг ажил хийхин амт гэж байдаг штэ тий. Миний бүтээгдэхүүн эцсийн бүтээгдэхүүн болоод хэрэглэгчэд хүрж байгаа тэр нэг амт байдаг штэ. Тэр амтыг мэдрэх айгуу гоё юм. Чиний зурсан зургууд зурсан зурагч нь л цаашаа хэвлэгдэж хүний сонирхолд очиж бүтээгдэхүүн бол зарагдах гэдэг шүү дээ. Өнөөдрийн байдлаар чинийх аль нэгэн одоо үйлдвэртэй чиний зургаар хэвлсэн одоо бүтээгдэхүүнүүд байна уу? Чамд санал тавиад одоо авсан тийм зураг байна уу? Говь хувьцаат компани байна. Хэдэн ширхэг юм? Говь хувьцаат компанид би нийтдээ 400 орчим загвар гаргаж өгсөн. Жилийн хугацаанд. Яг өөрийнхөө зургаар гаргаж өгсөн. Тэгээд 3000 багада 3000 орчим бүтээгдэхүүн. Шайл юм уу те? Шайлан дээр борлуулагдсан. Тэнгүүт би яг ингэж ажиллах юм байна гэдэг ойлголттой. Тийм тэр чинь айгүй их том юу байгаа үстэй. Тийм туршилтаас гадна чиний хөрөнгө оруулалтаа босгох бизнесээ одоо өргөжүүлэх тийм зах зээл яг л Монголд одоо говь шиг тийм худалдаа авах шаанч байхгүй. Би одоо чиний оронд байсан бол говьд очиад наалдц. Үнгүү чамаагүй би танаа загварыг гаргаад өгье те. 1 жил явъя. Тэгснийхаа дараа би үлдсэн миний загварыг аваач гэд. Чи говьд танигдаад ингэ гарсан бол одоо биднээс өнөөдөр хөрөнгө оруулалт гоох хэрэггүй байхгүй. 400 загварыг чи авцсан чинь тийм худалдаа авахч байх чинь чи ягаад өөр юмд явж байгаа. Би бизнесээ хиймээрээс. Гэхдээ бизнесээ хийхин тулд чи өөрөө тэндээс юм босох хэрэгтэй шүү. Үгүй. 400 одоо загварыг чинь авахлаар тэр гэхдээ бүрэн худалдаж бол аваагүй лицензийг хэрэгэлсэн. Копирайт мэн. Тэгэхээр одоо чиний яг энэ бүтээсэн одоо зурсан юугаар тэр шайл малаа үйлдвэрлэхлээр чамд роялти юу өгөх юм уу? Тухайн үедээ бол тэгж тохироогүй. Нэг удаа зараад тэгэл дууссан юм уу? Чиний одоо энэ копирайт гэдэг яриад штэ. Энд чинь чиний энийг чи хамгаалдаг байгууллага Монголд байд юм уу? Бага штэ. Оюуны өмчийн төв байгаа штэ. Оюуны өмчийн газар одоо жишээлбэл чамдар маргаан гарахад чиний өмнөөс бичиг хийж өгөх үү? Үгэн. Ямар бичиг хийж өгөх вэ? Оюуны өмчийн газар чамайг чи хамгаална гэж бодож байгаа боловч яг цагдаараа очихоор оюуны өмчийн газар чамайг хамгаалахгүй байхгүй. Энэ л өнөөдөр манай Монголын хөгжихгүй байгааг энийг шалтгаан. Яг үнэ. Тийм биз? Үнэ. Чи юугаа копирайтаараа батлуулаад ингэж явах юм бол одоо чи говьтой очиод гэрээ хийхдээ хамаагүй 400 500 ав ганцхан хэвсэн болгоноос надаа альчуурндаар гарсан болгоноос л тэдэн төгрөг өгөөрэй гэх юм бол тэгэл чиний амьдрал болчих. Хувийг нь бол авчих хэрэгтэй байсан байхгүй юу? Говь чиний 400 гаруй бүтээлийг ингээд хэвлээд дэлхийн нийтэд 750 орчим сая төгрөг. Тэр бол одоо үнэхээр бас том чөөрөөрөө бахархах хэвээр нэг алхам хийцэн юм байна. Тэгээд тэрүүний яагаад тэр говьтойгоо урт удаан хугацаанд ажиллаж болохгүй байгаа гэдэг чинь сонирхолтой байгаа юм л да. Тэрөө говь намайг үнэлээгүй. Роялти өгөөгүй. Тэрэнд нь гомцсон. Чи 8 цаг байна. Харин би 8 цаг би тухайн үед 8 цаг уучраа олоогүй. Окей, тгийгээл бас сэтгэлийнхаа өрлөр хандцсан.
Тэгээд юм дуусчихаагүй шүү дээ. Юм дуусчихаагүй. Тийм учраас чи говь бол үргэлж чамд хаалга нээлттэй байгаа. За өөрийнхөө компаниг бол одоо хоосон байгаа ч гэсэн 750 сая төгрөгөөр үнэлсэн байгаа юм шүү дээ. Тий. Тэгэхээр яг чиний одоо өгсөн 3 жилийн одоо мөнгө урсгалын тооцоо чинь хэрв одоо нэг шарк хөрөнгө оруулалт 20% чи эзэмшлээ гэхэд 3 жилийн хугацаанд зөвхөн 30 сая төгрөгийн л одоо ногдлол шиг авахаар. Тэгэхээр чинь оруулж байгаа энэ 150 сая чинь баг хязгаарч гарахгүй шахуу хөрөнгө оруулалт болчиход байна л да. Тий. Би тэгээд над дээр нэмэх нь 3 жилд бол би энэ маш их гинэ гэж байгаа. 3 дахь 4 дахь жилээс 5 дахь жилээс миний борлуулалт угаасаа брендийн зах зээл бий болоод хангалттай өснө. Ганцхан Монгол гэлгүүгээр би Аз, Европ, Америкийн зах зээл рүү гарна гэсэн тооцоололтой бодож байгаа. Тэрийг бол яг би зөвөр мөрөөдөл гэж харж байна. Тэгээд чи одоо 3 сар ажиллах 3 сая 800 мянган төгрөг олно гэхээр чинь тэрний 50% шүү дээ. Тийм. Гэхдээ би илүү дутуу сурталчилгаа чигээгүй. Зүгээр л онлайнаар санал болгосон пост хийсэн. Тэгэхээр өнөөдөр наадах чинь итгэхэд хэцүү байхгүй юу? 3 сар 3 сая 800 мянган төгрөг олцсон хүн 150 сая төгрөг 20% гэхээр чинь одоо бид нөгөө бизнес ингээ хараад үзгээр хэр итгэлтэй байх ба тий. Санаа чинь бас сонирхолтой гоё санаа байна. Зөвхөн одоо зураг борлуулахгүй бас түүгээрээ өөр төрлийн бүтээгдэхүүн одоо санал болгох. Одоо энэ бизнес нь бол санаа нь бол таалагдчих. Үнэлгээнд дээр бол хит өндөр үнэлгээтэй байна. Ирээдүйд олох ашгаа тооцож өнөөдөр чи өөрийнхөө үн цэнийг тодорхойлсон байна. Хөрөнгө оруулагчид буюу одоо шаркийн одоо хөрөнгөөр магадгүй 750 саяд хүрэх хэмжээний те компанийг бол өнөөдөр ч үнэлээд байгаа. Тэгэхээр энэ шалтгаанаас би татгалзаж байна, би гарлаа. Баярлалаа. Таны ярианаас нэг онцлог нь юу гэхээр яг тэр хүмүүст нь зориулж хүссэн зургийг зураад юм уу, хүссэн ирмэцийг ягаад тэрийг үйлдвэрлэж өгнө гэдэг нь онцгой сонсогдож байна. Миний хувьд гэх юм бол би таныг их дотоод сэтгэлгээтэй, ийм хүсэл мөрөөдөлтөө бас уран бүтээлчтэй ингээд зөв менежмент хийгээ тийм тэр сайхан хүсэл мөрөөдлийг хавиулахгүй юмсан гэж харуулах гэсэн ийм сайхан бодолтой ийм бүсгүй юм байна гэж харж байна. Зүгээр яг хөрөнгө оруулагчийн эсвэл одоо яг бизнес талаасаа гэж харах юм бол ирээдүйн зах зээлээ нэг сайн судлаагүй юм шиг, борлуулалтынхаа төлөвийг сайн тооцоолоогүй юм шиг тий. Тэр хөрөнгө оруулалтаа яаж буцааж нөхөх үү гэдгийг сайн тооцоогүй юм шиг зүгээр юм гоё юм сэтгэлээр нэг уран бүтээлч нар чинь угаасаа юм гоё сэтгэлтэй шүү дээ. Тийм юмар жоохон хандцсан болоо гэж бодож байна. Бизнесмэнүүд чинь бол нэлээд хатуу тооцоотой. Яг л хөлс хөдөлмөрөөрөө их мөнгөийг олсон учраас тэгээд юм нийгмийн юм гоё юм ивент итгэхээс илүү хамтарч бизнес хийх гээд хамт орж ирсэн гэж ойлгож байгаа байхгүй юу? Тэ? Тэгэхээр миний хувьд одоо буцаа нөхөн төлөлт нь хизээ ирэх нь гэдэг нь тодорхойгүй байна гэдэг шалтгаанаар татгалзаж байна. Гэхдээ энэ хүсэл мөрөөдлөө битгий хаяараа амжилт хүсье. Баярлалаа. Монгол улсад оюуны өмчийн газар оюуны өмч шиг чиний патентыг хамгаалж чаддаг байсан бол би чамд өнөөдөр одоо ингээд чамтай одоо наймалцмаар байгаа байхгүй. Хамгаалж чадахгүй гэж та бодоод байгаа юм уу? Тийм. Чадна ш. Чи өвтрийн нөгөө тал дахиад нэг хүн 1000-ыг хэвлцээ хятад очил энэ зургийг авчичаад 100000-ыг хэвлчээл авчирал энэ захуудаар тараацсан байх чи өвтөр ямар ч нэмэр байхгүй. Тэгэхээр чи өвтөр юу болж байна гэж ингээд оюуны өмчийн газар очиж үзэх гин тэ ингээд нөгөө шат дамжлагын явсаар 2 жилийн дараа энэ танах биш байна энэ талдаа зураастай байна гэд ингээд хүрээ. Ингээд дуусаа. Тэгэхээр миний Тэгэхээр миний хувьд болохоор чамайг одоо уулын дэмжмээр байна. За юу. Ягаад гэвэл одоо урлаг те эмэгтэй хүн ингээд одоо ийм бизнес хийх гэж санаачлаад өөрөө зүтгээд ингээд явж байгаа.
би одоо санал тавих шээ. Надтай хоёроос дахиад хоёр одоо энэ үлдсэн шарк хамтраад тий миний тавьж байгаа санал бол одоо 150-аас энэ 50% дээр хамтраад орногод би хамтрахад одоо бэлэн байна. Чиний бизнесийг чинь бас ингээд одоо амьдруулах гэдэг нь шүү дээ. Бас одоо таалагдж байна тий. Ийм учраас. Гэсэн би зөвхөн жоохон тайлбарлах гэж байна. Өндөртөн хүсэж байгаа ч гэсэн би хуваа ярилцъя гэж бодсон. Ааха за. Тэр сайн байна. Тэрээс ярилцаж болно гэж бодсон. Яг тэгвэл би жоохон тоо бодсуулаа л да. За. Тэгээд 3 жилийн борлуулалтын дундчийн авахд нэг 90 сая болж байна. Тий. 90-100 сая. Тэгээд цэвэр ашиг нэг 50% гэж бодъё л да тий. Тэгээд 40% нь хэлсэн. Тэгээд за яг 50% гэдээ бодчих тий. Одоо тооны машин байхгүй юм чи толгоонд бодож байгаа. За. Тэгэхээр дунджаар нэг 50 саяын цэвэр ашиг юм байна шүү дээ. Тэгээд 50 саяын цэвэр ашиг одоо өндөр өгөөчтэй одоо хөрөнгө оруулагч сонирхолтой өгөөч байхын тулд доор хаж 20%. Яг тэгвэл одоо манай харамсалтай манай эдийн засагт одоо байгаа тогтсон хүү жишээл хүү гэдэг чинь бас нэг төрлийн өгөөч шүү дээ тий. Тэр маань одоо Монгол банкны бодлогын хүү чинь 12%-тай банкуудын хадгаламжийн хүү чинь нэг 14-өөс 16%-тай байгаа шүү дээ. Доор хаяж тэрнээс илүү байх хэрэгтэй байхгүй юу? Зүгээр мөнгө банкнд хийгээл ингээл дээшээ хараад тавьчих яхаа оронд энэ чинь бас нэг бизнест оруулаад тэгэх юм бол 20% гэж бодох юм бол үнэлгээ чинь өсрээд 300 сая л болчиход байгаа байхгүй юу? За. Тэ? За бүр айгуу сайн ярил. Миний тооцоод бүр 225 гэж гараад байна л да. Тэгэхээр үнэлгээ дээр нэлээ том асуудал байна. Өгөөж олохгүй юу гэдэгтэр айгуу хэцүү. Миний бодлоор бол яг одоо саяны ярьсан патент, копирайт, оюуны өмчтөр харамсалтай манайх нөгөө цаасан дээр л байдаг болохоос яг ингээд тулаад ирэхээр одоо шүүх хурал маргаан дараа очих юм бол тэгэл харамсалтай нь ундаг. Чиний одоо ийм сайхан бүтээлийг чинь хайр найргүй копидж алдсан. Тэгээ тийм болохоор би бол 150 сая бол арай чангадж байна гэж бодож байна. Үнэлгээ нь өндөр байна гэж бодож байна. Тийм болохоор өгөөж бодсон, эрсдлээ ботсон ч гэсэн миний хувьд бол арай л боломжгүй санагдаад байгаа болохоор би энэ удаад хөрөнгө оруулалтаа татгалзмаар байна. Тийм үү. Гэхдээ би хувиа нэмж олно гэж хэлсэн шүү дээ. Тэгсэн. Гэхдээ тэгээ хувиа нэмэхэр чи одоо миний тооцоолоор 225 сая гэдэг чи өөрийн чинь компани 75-80% эзэмшихэр болчиход байгаа байхгүй юу? Тэгэхээр өөрт чинь бас тэр бол шудраг бус гэж үдэд байна л да. Асуудлаа боломж болгодог шиг л явж байгаа шүү. Зөв. Одоо энэ хоёртой сайн ярьчих. Зоригтой үнийг бурхан ивэн гэж үг байдаг шүү. Байдаг тий. Дандаа тооцоол бодоод ухраад байвал бид нар юу ч хийж чадахгүй шүү гэж хэлдээсэн тий. Ер нь бизнесэд чи эрсдлийг даван туулах одоо нэг хэлбэр нь болохоор шат дараалтай юм хийх. Олон юм нэг зэрэг нэг доор орохгүйгээр энэ янз бүрийн бүтээгдэхүүнээс хамгийн боломжтой ганц хоёр бүтээгдэхүүнээ сонгоод яг тэрийгээр хэсэг дагнаад үз. Би бол дэмжиж байна. Гэхдээ үнэхээр би хамтарч ажиллаа чамд ирээдүйд би бол хөгжүүлж чадахгүй. Ягаад гэвэл миний одоо мэдлэг оюун чадамж дотох учраас би бол уучлалгүйгээд татгалзлаа. Тэгэхээр одоо Чимбат захирал санал тавьсан. Гэхдээ Чимбат захирал бол 50% 150 сая. Гэхдээ нөхцөлтэй өөр хоёр шарктай өөрөөр гуруулаа орно гэсэн боловч харамсалтай 4 шарк ингээд татгалзаад Чимбат захирлын санал нь өвчнгөө боллоо гэж тооцогдох нь шүү дээ. Харамсалтай байна. Гэхдээ нэг зөвлөх юм байна. Яг одоо өөр бүтээгдэхүүнүүдээ хэлбэрийг ингээд тестлээд тэгээд зөв бүтээгдэхүүнээ сонгож аваад тэрийг нэлээд сайн явуулчаад дахиж орж ир. Илүү бодит тоотой орлого одоо зарлага янз бүрийн ашигтай хэрэглэгчийн тоотой маркетингийн стратегтэй тийм бүтээгдэхүүний үнийн бодлоготой орж ирэх юм бол явах бизнес. За амжилт хүсье. За баярлалаа.
За баярлалаа. За баярлалаа. Жижиг бизнесүүдийн хийдэг том алдаа юу гэхээр юм болгоныг өөртөө оруулж ирээд тэгээ тоног төхөөрөмж бүгдийг өөртөө хийдэг. Тэр чинь одоо манайх чинь бас нэг үе бодвол хийдэг хүмүүс нь байгаа шүү дээ. Хамтарч ажиллах хэрэгтэй. Тэгтээ тэргүй адилхан тоног төхөөрөмжийн дээр хэвлэх юм чинь энэ өөрөө хэвлсэн үү? Яасан хамаахгүй. Энэ хүний бүтээл байвал болоо байхгүй. Тийм үстэй. Тэр бүтээл нь патенттэй байгаад ингээд явах. Бүтээл рүүгээ л анхаарлаа хандуулмаас энэ. Оролцогч чуулгангийн хувьд хөрөнгө оруулалт авахд тун ойрхон байсан ч зорилготой хүрч чадсангүй. Түүний бизнес цаашид оюуны өмчийн хамгаалалт талаасаа бэрхшээлтэй байсан тул шаркууд төдийлөн дэмжсэнгүй. Shark Tank-ийн ерөнхий ивент тэтгэгч Амьдрал Ашид хамтдаа, Хас банк хамтрагч үндэсний үйлдвэрлэгч Шар доктор, ивент тэтгэгч ухаалаг амьдралын хэв маяг Санто Смарт апартмент нартаа баярлалаа. Өнөөдрийн дугаар та бүхэнд хүрлээ. Дараагийн дугаарт үнэн юм уу? Үнэн. Одоо хазаад иччүүд явах уу? Хуулийн өмнө чи хариуцлагуулах уу? Компани чинь стратеги юу юм бэ?